Hey, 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 hey. За сайн бацхан уу, сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сар шинийн мэнд хүргэе. Сайхан баярлцгааж байна уу? Сайхан шинэлцгээж байна уу те? Энэ өдөр уулзч байгаадаа маш их баяртай байна. Бууз хэдэж байна уу? Гэгцэг цадчих байна уу? Бид асуулт асуучээ те. Өнөөдөр би нэг гоё сэдвээр ярих гэж бодож байна. Өнөөдрийг ярих гэж байгаа энэ сэдэв маань Монголчуудын аягүй их ярьдаг. Надаас маш олон хүмүүс суудаг л да. Аягүй чухал сэдэв. Хэн болгон манай монголчууд Монголд байж байгаа хүмүүс гадагшаага гарах талаар гадаад руу яаж гарах вэ? Гадаад руу яаж гарах вэ Моника? Тэгээ гадаад руу гарахтаа одоо манай монголчуудын нийтлэг одоо бидний амьдрын төлөө зорилго гадаад улс руу гарахтаа холбоотой би болдог маш олон янзын асуултууд байдаг л да тийм. Энэ сэдвэр хэдүүлээ нэг жоохон ярилцъя. Чамд хувийн асуултууд байл бичээрэй. Сайн уу сонсраа. Орж ирсэн баяртай. Яа, надад асуултуудаа бичээрэй. Ялангуяа гадаадад амьдарч байгаа, гадаадад амьдарсан хүнийхээ зүгээс би одоо 17 жил энэ Англид ирээд амьдарч байна. Их Британд ирээд тий. 17 жил тий энэ хугацаанд баггүй их юм үзлээ. Гадаадад амьдарч байгаа хүмүүсийн зовлон чүлэлээ үзлээ, жаргалын чүзлээ, янз янз юмнуудыг харж байна. Чамд би хэрвээ чи гадаад гарахыг зориод одоо жишээл Монголд байж байгаа бол гадаад гарахыг зориод байдаг. Тэгээд яахаа мэдэхгүй, яаж гарахаа мэдэхгүй, яаж одоо яавал зүв бэ гэдэг асуултаа асуугаад байдаг бол тэр нь чинь зориулаа жоох яриа өрнүүлээ. А ихэнх хүмүүс асуухдаа яс ямар зорилгоор яг гадагшаа гарах гээд байгаа юм бэ гэдэг асуултыг бид нэр яг бүрэн харахгүй байгаа юм. Тэр хэсэг дээр би жоох анхаарал чинь төвлөрүүлээд тхи. Хей, сайн уу, сайн уу? Яа. Тэгээ энэ сэдэв дээр жоохон юу яагаад үү? Дуу чинь миний дуу болохгүй байгаа даа бо, тээ? Дуун сонсогдохгүй байна гинэ. Wow, no. За, одоо яаж вэ? Одоо дээрдэж гинэ үү? Сонсогдохгүй байгаа юм уу? Одоо яаж вэ? Солонгоо хэлээрэй. Дээрдэж гинэ үү? Яаж дээшлүүлэхээ би бас мэдэхгүй лээ. Бичих зүгээд үзьхүү. Hi, сайн уу ка? Сайн уу чимгээ? Алтан чимгээ? Орж харж байгаадаа их баяртай байна. Окей, за тэгвэл би сэдвүү ярьлаа шүү. Чанга байна уу? Хангалттай сонсогдож байна уу? Сонсогдохгүй бол хэлээр би чихвч одоо дэрээ. Болж байна. За, ашгүй дээ. Болж байгаа юм байхгүй. За, би болж байна гэж одоо ярьлаа шүү. За, би амьдаа яа болохгүй гэж хэлж мэдэхгүй байна. Амьдаа л сайжирсан байх гэж бодоод. За, хоёр минут. За, та нар гадаад гарахтай холбоотой ерөнхийдөө манай монголчууд их глобалчлагдаад гадагшаа гарах гэж байгаа шээ. Ер нь гадагшаа гараад одоо сүүлийн 10 20 жилийн дотор маш их гадагшаага цуурлаа. Тэгээ яг энэтэй холбоотойгоор төрөө төрөөчөөсөө манай залуу үеуд бүгдээрээ л гадагшаа гарахгүй бол гадагшаа гарахгүй бол гадагшаа л гарах мөрөөдөлтэй хүмүүс маш их байгаад байдаг. Надаас маш олон хүмүүс гадагшаа гарах талаар дасгалжуулалт зөвлөгөө авдаг. Маш олон хүмүүс гадагшаа гарах гал одоо намайг гадаадд амьдраад байгаа учраас миний амьдралыг гоё байна, сайн байна, сайхан байна гэж хардаг. Янз янзын юмнууд байгаа юм л да. Энэ дээр бид нар хэдүүлээ. Энд жоохон чөлөөтэй хараад үзье за. Гол асуудал нь юунд дээр вэ? Гадаадд бид нар заавал гарах хэвээр юу? Эсвэл гадаадд гарлаа гэхэд бид нар юу бодох хэвээр? Ялангуяа гадаад руу гарлаа гэхэд чиний амьдралын зорилго чинь яг чиний бүтэхий хүсээд байгаа юм чинь юу байна? Миний хамгийн хэмзэгдэг юм юу вэ гэхээр манай монголчуудад зориулаад гадагшаа гарахтаа гол нь асуудал биш гэж бодоод байгаа. Амьдралын алсын зориг гэдэг дээр хамгийн проблем нь байгаад байгаа юм шиг харагддаг байхгүй. Тэрнтэй та нар санаа нэгж гэнэ үү, тийм. Тэр нь юу нэ гэхээр яа. Тэрн дээр нэг ийм асуулт байгаа. Манайхан гадаад руу гарахтай биш, гадаад руу гарахаас өмнөх бэлтгэлээ бид нар базааж чадахгүй. Ямар зорилгоор гарч байгаа юм бэ гэдэг том асуултынхаа хариултыг олж чадахгүй. Бид нар гадагшаа гарах зорилгоуд нь яаж юм гэхээр оо би мөнгөтэй болох хэрэгтэй. Монголд найдваргүй шүү дээ, онцгүй шүү дээ. Монголд онцгүй шүү дээ. Монгол найдваргүй байна. Энэ чигээрээ би явж болохгүй байна. Тийм учраас би гадагшаа гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ маань энний проблем ихэнх хүмүүсийн хариулт нь яг энэ байгаа хгүй. Монголд бол утгагүй байна, ажил онцгүй байна, ажил олдохгүй байна. Одоо юу гэдэг тийм. Монголд энэ чигээрээ байгаад ижих болохгүй байна. Орлого муу байна, цалин муу байна. Монголд онцгүй байна гэж хариллаа. Яагаад гадаад руу гарах гэж байгаа гэдэг юм чинь хэрвээ Монголд онцгүй байна гэж ярьж байгаа бол тэр хүн асар хэрсэлттэй хүн байна гэсэн үг. Миний хамгийн number one би чамд өгөх гэж байгаа зөвлөгөө дотор юу гэж хэлмээр байна гэхээр гадаад руу гарахаас өмнө Монголоос зугатааж битгий гадаад руу гараач гэдэг.
тэр хэсэг дээр манай монголчуудын айгүй том проблем байгаа байхгүй. Хүсээд байгаа мөрөөдөл байхгүй. Монголд муухай уучраас чи гоё газар хайж явж байгаа хүмүүс дандаа нөгөө одоо юу гэдэг мөнгөтэй болохын төлөө ч юм уу эсвэл өөр нэг арай гоё газар очиод амьдрчүүл амьдрал сайхан болно гэтлээ. Гол проблем нь чиний биеэр дүүрэн бэрхшээл байгаад байгаа учраас чи хаач явсан хамаагүй. Монголд ч вэ гадаадч ч вэ чи бэрхшээлтэйгээ дагаад өөрийнхөө амьдралыг аваа явж байгаа байхгүй. Тэгэхээр орчноо чи өөрчилсөн гэсэн адилхан хүн явж л байгаа бол адилхан л нөгөө бэрхшээлээс цухтаадаг хүн явж л байгаа бол гадаадад очисон ч ялгаагүй тэр бэрхшээл чиний бэрхшээл. Бүр тэрнээс чи илүү том бэрхшээл байгаа. Ягаад гэвэл Монголд бол чи бүгэ элегдээд хамгаалагдаад ар гэрийнхэн чин аав ээж чин хамаатан саднууд чин найз нөхдүүд чин хамаг хүмүүс чин чиний мэддэг хүмүүс чин адаглаа төрлөх хил чин чамаг үлгэдэд ямар ч хэсэн чам гудамжинд амьдруулахгүй амьдруулаад байгаа байхгүй. А гадаад руу гарахлээрэ бидний юу яадаг юм эндээс л зайлаад үгүй юм Монголоос гарчхлаэр аюулны яаж нөгөө устдаа очиход нэг гоё байх ёстой гэж бодоод байдаг бидний төөргөдөл тэгвэл нөгөө нэг гадаад очивол юм гоё олчих удаа гэдэг асуудал маань бидний маш нийтлэг санаа зовдөг асуудал байгаа даа. Дараагийн ихэнх хүмүүс гадаад руу яа гарах гэдэг юм гэдэг асуулт нь Монголд онцгүй байх гэхээс гадна хоёр дахь юм нь цалин мөнгөний асуудал мөнгө хийх хэрэгтэй гадагшаа гарч мөнгө хийх хэрэгтэй. Тэгээ гадагшаа гарч мөнгө хийж байгаа хүмүүс одоо бид нар мэдж байгаа хичнээн 100-аараа хичнээн 1000-аараа манай монголчууд Солонгост очиод ажиллаж байгаа, Японд очиод ажиллаж байгаа, өөр Австралид очиод ажиллаж байгаа. Яг мөнгө мөнгөний л төлөө амьдраад байгаа байхгүй. Тэр бас шалтгаан бас айгүй муу шалтгаан гэж хэлэхэд байгаа. Яагаад гэвэл тэгэхээр тэр хүн мөнгө олоод олоо тэг хизээдээ явах юм. Өөрийнхөө мөнгө олчлоо гэхэд олсон мөнгөөрөө зүгээр монголынхаа Монголдоо нэг байртаа олчих гэдэг юм уу, нэг машинтаа олчих, нэг тэг хүүхдүүдээ нэг сургалтанд сурах явтаа болгочих гэж явчаад яг үүндээ эднэрийгээ биелүүлэх гэж гадаадад амьдсаагаа амьдчааг утгахгүй байгаа хгүй. Яг жинхэнэ чин сэтгэлээс амьдрах биш. Бар мөнгөний төлөө амьдчин золиослогдоод дуусч байгаа тэр хэсэг чинь айгүй хамгийн өрөвдөлтөй дараагийн хэсэг болоод байна. Тэгэхээр гадаад руу гарах гэж байгаа шалтгаанаа зөв үнэн зөвөр тодорхойлч чадаагүй хүмүүс мөнгөний төлөө амьдрахын золиослолоод байгаа. Яах гэж гадаад ирснээ мэдэхгүй нэг хідэн төрхтэй л болчих, хідэн сайтай болчих. За гадаад эхний ээлжинд очиод би нэг 10 саятай 20 саятай нэг байрны мөнгөтэй болоод ирээ. За би нэг 20 сая хийчихвэл би нэг 50 сая 60 сая хэд өгдөө те. Тэрийг хийчихвэл миний амьдрал болох гэж юм гэж бодож байгаа хүмүүсийг бол би айл болох битгий тгийч. Битгий тгийч гараач. Тэрний оронд Монголдоо 50 саяг 20 саяг 100 саяг одоо хэд өгдөө те. Тэр мөнгөийг хийх аргаа олд сураач гэдэг санааруу би түлхээд байгаа. Яа гэвэл мөнгө гэдэг чи юу яадаг вэ гэхэлэр асуудал энэ ахгүй юу? Чи хаач явсан хамаагүй чи Монголд бага мөнгө олоод бага мөнгөөр зохицуулаад өөрийгөө хөгжүүлж чадаагүй бол гадаадд байсан ч гэсэн бага мөнгө тэр улсад ч очивол яг тэр пропорцороо тэр ханшаараа тэр валютын ханшаараа үржигдээд бодоод ирэхлээр чин тэр мөнгө чинь тэр хэмжээний зардалтайгаа нийцээд яг ялгаагүй тэр улстаа дахиад ядуу Монголд ядуу бол тэр улстаа очиод ядуу чи өөрний газар мөнгө энд мөнгөний төлөө санаа зовоод Монголд мөнгөний төлөө санаа зовоод явж исэн бол өөр аль нэг улсад очиод мөнгөний төлөө санаа зовсон яг хивээр байгаа байхгүй. Би энийг өргөдөлтөө гэж нэрлэнэ. Энийг бид нэр айл болох манай монголчууд мөнгөний төлөө гадагшаа гардаг шалтгаанаа болиулж өгөөч гэдэг шалтгааны биелээд байна. Тэрэн дээр би юуны төлөө амьдраад байгаа юм бэ? Юуны төлөө яваад байгаа юм бэ гэхээр яг үүндээ хүсэд мөрөөдөд байх юм байхгүй зүгэл мөнгө л утдаг. Мөнгө байлаа гэж чиний амьдрал сайжирна гэж бодож байгаа чи өөрийгөө хуураад байгаа байхгүй. Яг тэгвэл чиний амьдрал чи мөнгөийг тогтооч сураагүй мөнгөийг зохицуулж сураагүй мөнгөтэй харилцаж сураагүй мөнгө чамд хэрэг нь гаргаад ич хэдэн Монгол улстай хэрэгжилж чадахгүй бол өөр улсад очиод ч хамаагүй чи яг тэр мөнгөгүй ядуу төвшин дээрөө мөнгөгүй ядуу сэтгэлгээгээрээ тэр газар очиод байна. Тийм учраас бид нар мөнгө проблем биш байгаа байхгүй. Чи өөрөө проблем нэг байгаа юм. Чи мөнгө чиний хариулт нь болох ш чи өөрөө хариулт нь байх ёстой. Тэгэхээр хүн өөрийгөө хүндлэхгүй үнэлэхгүй байх үедээ мөнгөнд их санаа зовдог. Мөнгийг илүү хүнэлдэг тийм. Хүн өөрийгөө одоо жишээл мөнгөтэй л уучлал миний амьдрал сайн сайхан гэж болно гэж бодож байгаа бол тэр хүн өөрийнх нь амьдрал нь асар их проблемтай байна гэсэн үг. Тэ мөнгөтэй мөнгө олоод ч тэр хүний амьдрал сайжрахгүй. Тэгэхээр гол проблем нь тэр хүн мөнгөтэй болох та биш байгаа байхгүй. Тэнд өнөөдөр би мөнгөгүй амьдраад мөнгөгүйгээр явчлаа гэхэд чиний амьдрал 1000 хүн мөнгөтэй байсан ч гэсэн сайжрах магадлал нь том асуудалтай байна. Тийм учраас бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрийг явуулдаг. Маш олон хүмүүс яг хөтөлбөрт ороод ирэх вау нэрээ би тийм биш. Би ингэж мөнгөтэй харцдаг байсан байна. Би ийм учраас би аюулгүй халаасны цорхотой, ийм учраас миний мөнгө надад тогтдоггүй, ийм учраас би мөнгнөөс айж амьдардаг юм бэ. Ийм учраас би
одоо юу гэдэг өөртөө итгэлгүй учраас миний орлого, миний амьдрал сайн сайхан болж чаддгүй юм байна гэдэг асуултыг бид яриад байгаа байхгүй. Тэгэхээр тэр өнцгөөсөө бид нар хэрвээ би гадагшаа гарахдаа мөнгө л надад хэрэгтэй гэж бодож ийл би дутуусдаг юм гэсэн. Чиний зөв амьдралын зорилго чинь ягаад чи гадагшаа гарах гэж гадаад руу амьдрах гэж байгаа бол аль ч улс юу хамаагүй би тэ Англи, Австрали, Европ одоо тэ хаа нүдээ нөө Япон, Солонгос тэ монголчуудын гадаг бүх улс орнууд Сингапур юу гэдэг тэ бүх одоо монголчуудын амьдраад байгаа яваад байгаа улс орнуудыг бүгднийг нь оруулж байгаа юм дээр мөнгөний төлөө гэдэг сэтгэлгээнээсээ бид нар салах хэрэгтэй байна. Чи өөрийгөө мөнгнөөс илүү үнэлт сураач гэдэг өнцгөөсөө би чамаг эхлээ чи өөрийгөө үнэлт сурах хэрэгтэй. Хаа явсан газара хамаагүй аль улсад очиод мөнгө олохтой биш. Хамгийн гол нь чи хэн бэ гэдгийг мэдхтэй гол нь байхгүй. Чиний зорилго мөнгөний төлөө байхсгүй. Яг гэвэл мөнгөний төлөө явах хоорондоо чи өөр аягийг шаналдаг биш. Мөнгөний төлөө гэж бодох тусмаа чиний зүрх сэтгэл чинь өөрөө өөрийгөө их зовоод байхгүй. Тэгээ чи үнцэнгүү мөнгө чинь үнцэнтэй юм шиг. Тэгэхээр би мөнгөний эсрэг хэлж байгаа юм биш. Мөнгийг өөрөө бүтээж сууддаг тэр чадварч суралцах талаас яриад байна. За дараагийнх нь хэсэг нь хүмүүс гадаад руу гарах 3 дахь шалтгаан нь юу гэдэг вэ гэхээр тэ юм сурах гэж яадаг тэ юм сурах. За энэ санааг би бол илүү дэмждэг. Энэ санааг би илүү одоо хөндлөж үздэг. Илүү гэхдээ мөнгө гадаадд гараад юм сурчаад энэ санааны давуу тал нь юу гэдгийг, сул тал нь юу гэдгийг гэхээр яг давуу тал нь юу вэ гэхээр би юм сурах. За англи хэлтэй болый гэж ярьж байгаа бол би тэрийг хэцүү байгаа байхгүй. Бас проблем сул тал нь нэг удаан зүгээр англи хэлтэй болчлоо гэхэд тэгээд яах гэж. Тэ англи хэл чинь зүгээр хэрэглээх байхгүй. Мөнгөтэй яг ялгаа байхгүй. Англиийг сурчлаа гэх чиний амьдрал юу байхгүй. Гэтэл англи хэлээ ашиглаад амьдралаа Монголдөө өөрчлөөд англи хэлээ Монголдөө сураад явж байгаа хүмүүс зөндөө байдаг. Би ч гэсэн өөрөө Монголд байж байхдаа англи хэлийг ашиглаад англи хэлийг заагаад үзэж исэн хүн тий. Тэгэхээр миний зүгээс ямар хэмжээний юм байна уу, байхгүй байна уу? Одоо юу гэдэг юм? Ямар усад байна уу? Миний англи хэл хаач вэсэн хамаагүй хөгжүүлээд би хэрэглээд явъя гэх юм бол явах боломжтой байхгүй. Монголоор дүүрэн англи хэлээр янз янзын юм заадаг. Одоо бид нар интернет их ойрхон байна тий англи хэл сурах хэрэгжүүлэх юм бол ажил ороход ч гэсэн чи англи хэлийг ашиглаад явж болж гин англи литерэт хэлж заагаад явж болж гин заалгаад явж болж гин тий англи хэлний янз янзын клубүүд байна эсвэл англи орчин тий харилцаад ингээд явж болж гин маш олон боломж байгаа байхгүй. Тэгэхээр гадаад яг орчин гоё гэж боддог ч гэсэн яг цагаа толуул маш олон хүмүүс англи хэл сурах зорилгоор гадагшаа гарч байгаа бол би бас тэрийгэ чиний амьдралын зорилго хангалтгүй байна гэж хэлэхэд байна. Тэрэн дээр би нөө гадаад хэл сурах гэж юм уу? Одоо яг хэл сурах гэж явж болно. Гэхдээ хэл сураач яах чаа гэдэг дараагийн асуултаа мэдэхгүй бол би чи дахиад сурах гэж явж байгаа хүмүүсийн том асуудал нэг байхгүй. Нэг өрхнүүд байгаа байхгүй. Чи ингээд бодлоо бид нэг тэндгүү нөхрүүд байгаа. Эрсдлийн айгуу том нөхрүүд байгаа. Чи гадагшаа гарна гэдэг чи айгуу олон эрсдэлтэй байхгүй. Маш олон эрсдэл дотор нэгдүгürt нөө би Монголоос гарчвал Монголоос гарчвал миний амьдрал сайжирчих болов уу гэж очивол тэнд ч олч ялгаагүй. Монголоос гарсан ч гэсэн Монголд Монголд байж байгаа проблемыг чирээд л нөгөө улстай амьдрна. Хоёр дахь проблем нь юу бид юу гэж хэлсэн бэ гэхээр мөнгөний төлөө гэж бодож байгаа. Мөнгө байхгүйсэн бол өөр усад ч л яг мөнгө байхгүй юм байна. Тэгэхээр нөгөө улстай очиод гуйлах чинь хийн, хулгай хийн, янз янзын цагаачлалын аргаар явна. Эсвэл нэг ажил жоохон олж хийн, хідэн төгрөг олох гэж оролдоно, нүхтлээ ажиллана, өглөө өдөр орой шөнгөө ажиллана гэж янз янзын проблем байгаа байхгүй. Тэгээ энэ проблем учраас дараагийнх нь 3 дахь хэсэг нь англи хэл сурлаа гэж утсан ч гэсэн англи хэл сурна гэж явж байгаа тэр бодол чи яг үндэ чамаг өөрийг чинь төөрөлдөлд оруулаад тгээд сураад явах гэж байгаа. Англи хэлтэй болов уу явах гэдэг нь тэгэхээр хийх гэж байгаа юмаа хийх биш тэр айцсандаа хөтлөгж байгаа юм хийх гэж байгаа юмдаа зориг хүрэхгүй байж байгаа хүн эхлээ би хэл сурчул тэг хийх юмдаа хийч чадна гэж бодоод байгаа. Тэгэхээр тэр маань чиний дараагийн том өрхөө байгаа байхгүй. За англи сурхаасаа гадна би чамаг дараагийн сурна гэж бодож байгаа хүмүүсээс би ямар хүмүүсийг хардаг вэ гэхээр оо би бизнесийн удирдлага сурмаар байна. Энэ бас нэг хоосон хуурамч үү? Эсвэл би магистр диплом хамгаалмаар байна. А яг энийг харахтаа ихвчлэн за ямар мэрэгжлэр сурах гэж байгаа юм гэдээ асуухлаар мэрэгжил нь байхгүй, мэрэгжилдээ дуртай биш, мэрэгжилдээ мэдхгүй. Ягаас сурах гэдэг эдийн засгаар сурах гэж байгаа ч гэдэг юм уу? Тийм марс ямар ч пашн байхгүй, ямар ч чиглэл байхгүй. Явж байгаа хүн тэнд очиод ирэхээр алийг сурхаа мэдэхгүй болчтой. Тухайн улстай очиод за хэлний хаз курсыг төгслөө, яваад орлоо, баахан мөнгөө төлж байгаа л нөгөө гадаад улсч чинь тэр
англи хэл сурах сургалтын чинь төлбөр доороо хэдэн саяар үнэлэгдэн тий хэдэн мянган доллараар үнэлэгдэн. За тэгээд дээрэс нь нэмээч мэрэгжлийнхаа юунд ортол зөндөө олон даваг давах хэрэгтэй байгаа байхгүй. Энэ проблемуудыг бид нар харах хэрэгтэй. Яг үндэ та нар одоо мэдрэхгүй ш мэдэрч байгаа ш. Миний ярьж байгаа юм гадаад амьдарч байгаа бүх хүмүүс ойлгохгүй ш. Массаа ойлгож байгаа. Тэгэхээр энэ дараагийн өргч нь бас аюу хэцүү байгаа байхгүй. Мэрэгжлийн чинь чанар чансаа муу болов чи тэр юмэг мэдээж нэмэр байхгүй хэрэгжүүл чи чадахгүй. Чам зориг байхгүй. Чиний гол проблем юу байна гэхээр чи өөртөө итгэлгүйтэй байхгүй. Чам ямар ч мэрэгжил байлаа гэж чи амьдралын аз жаргалын таашаалыг мэдгүй, өөрийнхөө зорилгыг мэдгүй бол ямар ч мэрэгжил эзэмшээ чам тутаггүй байгаа байхгүй. Чи тэр мэрэгжлээрээ ажиллаж чадахгүй, тухайн улсад очиод үнэлэгдэж чадахгүй. Ягаад гэвэл бизнесийн удирдлагаар ч юм уу, эдийн засгийн одоо юу ч гэдэг юм уу, янз янз одоо popular trend болсон янз янз мэрэгжлүүд аваад байна шүү дээ, тий. Тэр мэрэгжлүүд чинь зүгээр хоосон өрхнүүд байж дээ. Тэр мэрэгжлээс чинь төгссөн маш олон хүмүүс байж дээ. Гэтэл хинэнч тэгээ тэр мэрэгжлээр ажиллаад амжилтанд хүрээд юм төрдөг. Амжилтанд хүрэх гэж байгаа бол бид нар өөр зорилготой байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ямар мэрэгжлээр сурах гэдэг юм бэ гэдэг урхиа бид нар бодох хэрэгтэй. Би чамааг хэрвээ чи гадаадд сурах гэж бодож байгаа бол яг сервисны тэр мэрэгжлийн чамаг хаппи байлгадаг, чамаг тэр аз жаргалд руу хаваачих тэр дардам зам байж чадах юм уу? Чиний үнэхээр пашн, хобби, зүрх сэтгэлийн бүр галыч асаадаг сэдв мүй юм уу, биш юм уу гэдгээ айгүй сайхан бодох хэрэгтэй байхгүй. Тэ? Тэрийг мэдэхгүй бид нар яаж вэ? Дахиад нөгөө өрхөнд орчиж байгаа. Нөгөө нэг мэрэгжлээ болсон гэсэн мэрэгжлэрээ төгсчлөө. Би одоо энд одоо Европт байгаад, тэ? Англид байгаад 17 жил болж байна. Тэгээ энэ хугацаанд би маш олон хүмүүсийг сургуулаа төсчээд Монгол руу явахаас айгаад мэрэгжлэрээ олигтой сурч чадаагүй. Англи хэл заалгасан заалгасан гээл байгаа. Яг үндэ амьдрал дээр яг ерөөхдөө бол гадарл нь ямар ч юм ойр зүрийн хүнтэй ажил чинь тэгтээ өөртөө итгэл байхгүй. Ажил дээр гараад ирэхлээр яг тэр мэрэгжлэрээ намайг энэ улсад ч юм уу ажилд авахгүй учраас би энэ ажиллаараа хийж чадахгүй. Би зөв ресторан, гуан, зүй өдөө хотел мөтел янз янз нэг хаамаг олдсон нэг жоохон жоохон юмнуудыг хийгээл өөрийгөө дижээж агаал эмгтээчүүдийн үед маш олон тэгдэг. Ингиж явж агаад би нэг гадны нэг хүнтэй суугаад ингэж явчих. Гадаад байж байгаа, Англид байж байгаа, Европт байж байгаа охтуудын эмгтээчүүдийн хэрвээ сингл болвол их хүчлэн гадны нэг хүнтэй суугаад нэг уучраа болохыг боддог. А дараагийн нэг хэсэг нь яадаг вэ гэхээр яг хоёс тэ хүүхдтэй гэр бүлтэй байж байгаа нөхртөө жоохон таарамжгүй бол тэгэл салаа таарж байгаа байхгүй. Проблем нь яг тэр байгаа даа. Сургууль жоохон сураа төгсөөд гарэ гайгүй болоод ирлээ гэхэд тэр мэрэгжлэрээ ажиллахаас өмнө айлын эхнэр болохоос дараагийн сонголтоор хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр аюулын дараагийн манай монголчуудыг хавах юм байна. Зүгээр хүнтэй суух гэж юм уу? Нэг одоо нэг юу гэдэг дараагийн төвшингийн амьдралаа жоохон юу яа гэдэг яг тэгтэл хүнтэй суугаад явчвал миний аюулгүй байдал бий болчлоо гэхэд яг үнэндээ чиний яг хүссэн амьдрал биш байгаа байхгүй. Энэ хавхыг бид нар яриад байна. Би энэ хавхнуудыг бүгднгийн чинь би чамд ил тол бодгоод энэ дээр битгий гიშгэж чи энэ хулган явж байгаа бол хулган одоо rat race гэж ярьдаг шээ бид нар хулганы хавхан дотор орчих гээд байгаа байхгүй. Хаас айгу манай монголчууд юу юм харахгүй харсаар жижигхэн сэтгсээр хүн хилээлэх хилээд байхад яг тэр хавхруу бол хавх гэж үхээд байгаа байхгүй. Тэр үүтэ бичсэн. Тэгээ ингээ янз янз ингээ хавханд ороод байгаа учраас би чамд гадаад руу гарахаас өмнө энэ асуултын хариултыг бодооч. Гадаад руу гарахаас өмнө миний хэлж байгаа үгийг сайн сонсооч, хүмүүсийн хэлж байгаа зөвлөгөөг сайн сонсооч. Өөрийнхөө гэсэн замыг энэ хавхнуудаас яаж тусгаа байна гэдгийг ялгаж салгаж мэдээч гэдэг санаа гэж минь өргөтлөд байгаа байхгүй. Гадаад руу гарахад гоё л тоо. Тэ нөгөө бодлын би хүмүүсээ гадаад руу гарч үзээсэ гэж хэлнэ бүх хүмүүсийг тэ зүгээр гадаад руу гарах нь буруу биш ч юм уу зөв ч юм уу тэгж хэлэхгүй гадаад хүнтэй суухыг ч би буруу гэлгүй би өөрөө ч гэсэн гадаад хүнтэй суусан тэ а гэхдээ нөгөө бодлын үнэхээр чиний хайр дурлал мөн байгаад чиний амьдрал чинь мөн байгаад чиний үнэхээр авах гад байгаа аз жаргалыг таар хамтдаа хуваалцаж чадчихвал сая гадаад хүнтэй суух чинь зүг байгаа байхгүй за дараагийнх нь хүмүүс нь яс амьдралаа төхнүүлэх үр өгтэй бодох хэрэгтэй дараагийн асуулт гадаад руу гарах болсон том шалтгаануудын нэг нь юу байдаг вэ гэхээр би гадаад руу сурах талаар би дараагийн 3 дахь шалтгааныг хэлээд тээ. Гадаад руу сурах талаар гардаг хүмүүсийн дараагийн шалтгаанууд нь за чи одоо юу гэдэг ямар ч гэдэг санхүүгийн мэрэгчлээ ч юм уу юуны мэрэгчлээ ч гэдэг бизнесийн юутай ямар гэдэг нэг жоохон нэг англи хэлтэй олчлоо гэж бодъё. За мэрэгчлэрээ нэг жоохон сурчлаа гэж бодъё. Тэгээ тэр мэрэгчлэрээ ингээ практик ингээ ажиллах гэхээр өөртөө итгэлгүйгээсээ болоод маш олон хүмүүс онцолтдаг. Тэгэхээр маш олон хүмүүс өөртөө итгэлгүй учраас
тэр проблем дээр нь би өөртөө ихтэйгүү байж энийг аль ч усад байсан чи Монгол байсан ч алгаагүй өөртөө ихтэйгүү гадаад байсан ч улам өөртөө ихтэйгүү аахгүй ягаад гэвэл энэ чиний төвлөх нутгш чи нэг хүнтэй зүгээр яриад ажилд орох гээд ярих хооронд чи сүрдээд байгаа аахгүй гадаад хүмүүстэй ажилд ороод ажлын интервьюд ороод ирэхлээр манай хүмүүс шал өөр хардаг өөрийгөө айгүй доогуур үнэлдэг чиний хэлний чадвар өөрийгөө дотоо үнэлж байгаа тэр бидний арьс өнгөний үзлийн асуудал байна тий Монгол хүн учраас намайг авахгүй байх, таньдаг хүн байхгүй бол тэхгүй байх. Зөндөө олон проблем байна. Тэ ялангуяа Англид ажилгүйд маш их болсон. Англид юм уу Европын энэ улсуудад ажилгүйд маш их. Ажил яг жинхэнэ олж байгаа хүмүүс дандаа одоо яг энэ хүн зөв буруу юу гэдэг маш олон фильтрээр дамжиж ордог. Тэгэхээр зүгээр нэг чихтэй сургууль төгслөө чи магистрийн мэрэгжилтэй гэдээ ингэж явж хахад бол чамд ажил олдох магадлал яг мэрэгжлийн давуу офисын ажил олдоход амжилттай байгаа хэрэг. Тэгэхээр ихэнх хүмүүс маань зүгээр waitress гэдэг юм, barman гэдэг юм, ресторан ажилт гэдэг юм, эсвэл одоо юу гэдэг нь тэгэхгүй гуанзан шеф гэдэг эрчүүд нь бол ихэвчлэн шеф болоод таарч байгаа юм. Тэ? Эсвэл нэг одоо нэг машин барьдаг ч юм уу, эсвэл нэг барилгын ажил хийдэг ч юм уу. Ийм хүн маягаар бид нар амьдраад байгаа байхгүй. Тэгэ өндөр зэрэглэлийн одоо чадвартай чанартай төвшөндөө өөрийгөө онцгойлж бид нар харчихгүй бол хүн болгоны хийдэг замаар, хүн болгоны явдаг замаар, хүн болгоны дуулдаг дуугаар тэг хүн болгоны гаргадаг алдаагаар амьдраад байгаа байхгүй. Энэ алдаануудыг би чамаг яаж бууруулах вэ гэдэг үнцгэс би өнөөдөр чамаг энэ хавхнуудыг чинь энэ алдаануудыг чинь чамд яриад байгаа. Чи алдаагаас нь ойлгохч бол монголчуудын гаргаад байгаа алдааг ойлгуул энийг би яаж тойрохгүй даахгүйгээр өөрийнхөө замыг зөв засах вэ гэдэг бодлогыг би чамд өгөх гээд энэ дээр яриад байгаа шүү. Дараагийн өөртөө итгэл гэдэг юм дээр манай монголчуудын хамгийн том проблем байгаа байхгүй. Мөнгөтэй болоход ч тэр англи хэл сурахад ч тэр одоо тэр тэг хүний нутагт гараад одоо жишээлбэл би гадагшаа Монголд хэцүү байна гэж ярьж байгаа хүмүүс Монголоос гарыг гэж бодож исэн ч гэсэн бүгдээрээ өөртөө итгэлийн асуудал байхгүй. Ягаад чи Монголдо мөнгө олж чадахгүй нь? Монголдо ягаад амьдрал чинь цэцэрч гоё чадахгүй нь? Чи өөртөө итгэлгүй учраас чи өөрийнхөө эргэн тойрондоо зөвөр нөлөөлж чадахгүй, чи ажиллаа хийж мэдэхгүй, тэргээр үнэлүүлээд өөрийнхөө цалин гүрэнгийг өсгөж чадахгүй эсвэл оосон мөнгөө чи зөв одоо өөртөө итгэлтэйгээр зөв хүссэн юмдаа хөрөнгө оруулалт хийж чадахгүй байхгүй. Тийм проблем чи шийдхийн тулд бид нүгний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрийг явуулдаг байхгүй. Тэгээ зорилго нь яаж яаг гэхээр манайхан өөрсдөө ингэ харахлаэр дандаа оо тийм юмтай олчвол би гайгүй болчихно. Ийм юмтай олчвол гайгүй болчихно. Яг жинхэнэ гайгүй болох юм а чи өөрөө үүртэлж чадахгүй байдаг бол бид нар тойроо баахан хавцаочоо тэр юмныхаа хойноос хөөцөлдөөд тэр материалыг орон зайныхаа хойноос хөөцөлдөг зураа өөрийгөө бид нар алдчихад байгаа байхгүй. Өөрийнхөө яг ямар зорилгоор би энийг хэллээ гэдгийг мэдэхгүй тэр давлгаан дотор нэгэн тингцэн. Тэгээ явж итэл тийм хүн таарлаа тэгж нэг санал тавиад тгийг нь хийжсэн чи тэгж онцгүй санагдаад болохгүй болонгууд нь тэр ажилласаа гаргаад өөрний газар очиад анх миний бодож исэн санаанаас бүр шал өөр газар очиод шал өөр ертөнцид очиод би одоо Монгол руу очихоос эчээд байна. Гадаадд гараад амьдарч байгаа маш олон монголчуудын том хавхан яг ийм сони юм байгаа байхгүй. Өөртөө итгэлгүй учраас Монгол руугаа яваад очих гэхээр ийм хэмжээний цалин авч чадахгүй. А эндээ бол би тухлаг яхад ажгүй хэдэн төгрөг олоод байна. Зүгээр цэвэрлэгчийн цалин хийсэн ч вэ, юуны цалин хийсэн ч вэ, нэр хүндээ бодоод үзэхлээр баг Монгол би ямар ажил хийдэг гэдгийг худлаа ярьж байгаа байхгүй. Зарим Монгол гадаад байж байгаа хүмүүс яа тэгэхээр Монголд хийж байгаа ажилласаа ажиллаа бодохлээр би зүгээр цэвэрлэгч хийж гэн, би эсвэл зүгээр нэг одоо ийм ажил хийж гэн. Би болохоор тэрийг үгүйсгэдэг. Гадаадад цэвэрлэгч хийх гэдэг чинь буруу юм биш байхгүй юу? Тэ? Ийм ажил би хийгээд явж байгаа. Гэхдээ би өөрийгөө тижээгээд би өөрийгөө аваад явж байгаа бол зүгээр өөрөөрөө байгаад явж байгаа тэр эго маска бид нар хуулж хаяад тэр өөрөөрөө байх одоо өөртөө итгэлийг тэрийгэ илэрхийлж үзээ, тэрийгэ сольж үзээ. Тэрнээ тохирсон практик тэр стратегийг бид нар олох хэрэгтэй байхгүй. Тэр стратеги чинь байхгүй бол бид нар өөрийгөө хуурсан юмараа өөрийнхөө тэр гацалтын дотроос гадаад 5 жил, 10 жил, 20 жил амьдэрсэн маш олон хүмүүсээ нэхвчлэн тэ гадаад би хүнтэй суух юм уу яах юм уу салаад нийлцэн хэд хэдэн хүнтэй суудсан ч юм уу эсвэл одоо янз янзын залуучуудад суудсан хүүхнүүдтэй амьдраад үзсэн ээлжилж 2 3 жил тэрнтэй амьдсан дараагийн жилд тэгээд амьдсан хараар болцсон эсвэл одоо янз янзын бичиг баримтны юутай эсвэл нэг визнийхээ очиг болоод яг амьдрах эрхээ авцсан ч гэсэн бас жоохон гацалттай эргүүлээд Монгол руугаа буцмаар байдаг буцаж чадахгүй яг тийм амьдралын зориггүйгээрс ийм ийм шалтгаануудаас гарсан хүмүүс гадаад очиод гаццсан хүмүүс амар олон байгаа байхгүй. Тэгээ аюул сэтгэл ханамж байхгүй маш их ганцаараа амьдарч байна. Маш олон одоо юу гэдгийг те хинтэй ч одоо бид нар гадаад улсад очичихлээр бид нар Монгол гэхэд Монгол биш гадаад гэхэд гадаад төвшөө байхгүй. Айлын төвшөлтсөн яг хоёрын оронд нэг сонирн болцсон. Тэгэхээр
тухайн гадаад улстай ингээд явахлаар арьс өнгөнийхөө ялгаанаасаа шалтгаалаад бид нар тухайн улсынхаа бүрэн одоо калчер гэдэг юм найз нөхөд хамт олон тэр орон зай руу бүрэн орч чадахгүй байна. Бид нар монголчууд бүлэгнээд нэг хэсэг бүлэг хүмүүс хоорондоо найзлаад яваад байгаа юм шиг үртлээс яг үндэ өөрсдөө тэрнээс илүү хөгжиж чадахгүй байхгүй. Тэгэхээр чиний чи чамтай хэн найзлж гэн ямар хүмүүстэй чи эргэн тойрондоо харьцж гэн гэдгээс шалтгаалаад чиний бизнес чиний амьдрал чи өсөж хөгжиж чадахгүй бид нар дахиад гацаанд орчиж байгаа. Тэгэхээр би тэрнээсээ гарахын тулд бид нар яах ёстой вэ? Аль улсад очиж байгаа, аль улсад амьдарч байгаа хүмүүсээ тэр улс орныхоо culture одоо integration гэдэг юм уу тухайн улс орныхоо амьдрал, соёл, тэр заншил юм лөө бид нар уусаж өгөө тэр орчин зайд амьдраад явчвал илүү хялбар, илүү зөв одоо өсөлтийнхөө цаг яг л нэгд чи хэрвээ чи Монгол руу буцахыг хүсээд байгаа бол чи өөр зүгэл буцаа явчих болохгүй. Гэтэ Монгол руу буцах гэхэлээ бидний их айдаг асуулт том хэд хэд асуулт юу вэ? Очоод би юу хийх юм ямар ажиллах вэ? Очоод би мөнгөгүй болчвол яах вэ? Цалингүй болчвол яах вэ? Орлого байхгүй бол чинь. Монголд очоод ийм сонин одоо нөгөө нэг бэрхшээл чинь бодо анх цухтааж гарсан нөгөө сэтгэл зүйч орж ирээд шүү дээ. Тэгэхээр бид нар яг энэ гацаанда дахиад байгаад байгаа юм шүү дээ. Энэ асуудлыг бид нар яаж шийдэх вэ гэдэг асуултаа чи яриад байгаа юм тий. Зөв үү тий. Тэгэхээр бид нар яг ийм гацаанд байгаад байгаа хүмүүс яа гэм бид нар энэ асуудлаас гарахын тулд бид нар дараагийн түвшин дээр ямар түвшинд очих хэвтэй хэдэн жил чи гадаад амьдрах 5 жил 2 жил 3 жил 10 жил хэдэн жил амьдрах чинь хамаагүй байхгүй эргүүлээд би яаж хөгжих хэвтэй гэдэг стратегийг бид нар гарах хэрэгтэй гацаанаас гарах бид нар хэрэгтэй гадаад руу сурах гэж гарна гэдэг нь нэг удлын зөв юм шиг боловч бас хавх байгаад байгаа байхгүй тэгэхээр сурах гэж гарж байгаа байноу ямар виза гарж байгаа байноу хамаагүй гэхдээ хамгийн гол нь чинхэн чи өөрийнхөө зорилгыг чиний өөрөө хинбэ гэдэг зорилго чинь тодорхой биш бол чи хай явсан хамаагүй яг нэг жижигхэн юм дотор түүртэй тэрнээсээ болоод санхүүгийн хувьд ч тэр алдагдaltaа цаг хугацааны хувьд ч алдагдaltaа гэр бүлийн хувьд ч гэсэн айгүй аз жаргалгүй айгүй сонин сонин ертөнцүүдийг бид нар бүтээгээд байгаа. Тэгэхээр монгол хүмүүсийн амьдралын утга учир яг юу юм бэ? Бид нар юуны төлөө амьдраад байгаа нэгэд асуухлаар хөвчлэн нэг бол мөнгөний төлөө, нэг бол үр хөвгтийнхаа төлөө. Тэгээ нэг л их үр хөвгтэй гадаадд ихтэй сургууль төгсөгдөх хүмүүс яваад байна. Өөртөө золиос болсон хар ажил хийгээл амьдраад яваад байгаа нэлээ их бүлэг хүмүүс байна. Амьдрал нь арай жоохон тогтвортой болсон. Тэгүнгүүтээ тогтвортой ч гэж байх юм тийм гадаад болдог хамгийн хямдхан тэгээ гадаад одоо би дормжилж байгаа юм биш гэхдээ яг үнэндээ тэр байхгүй гадаадын одоо тухайн улс орондоо амьдардаг стандарт юугаар харьцуулахад нэг өндөр дээр нь гарч болж шалихгүй өөрөө өөрийгөө дөнгөн данган болгох хэмжээний нэг жоохон бизнестэй ч юм уу нэг жоохон орлоготой нэг жоохон ажилтай эсвэл тий нэг тим байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр тэр юм болгоод тэгэл тэрнээсээ цаашаагаар бид нар яаж хөгжих вэ гэдэг асуултыг бид нар бүрэн тавьж чадахгүй байна. Тэгэхээр монголчууд хоорондоо жоохон удаад гадаад яваад ирэхлээр монголчуудаа харьцаж чадах болчдөг. Харилцаа маань хүн дээрээ дэдик. Монгол хүмүүстэйгээ харилцаж байгаа харилцаа орон зай маань улам алдагдaltaа байгаа байхгүй. Тэгэхээр гадаадд байж байгаа анхны зоригтой байж байгаа хүмүүс маань илүү бид нар томоорс гэж хадж байна. Илүү Монголынхаа нийгэмтэйгээ монгол хүмүүстэйгээ энэ тухайн улс орондоо интеграшн хийгээд гэдэг юм уу. Тэгээ тухайн улс орныхоо орон зай руу нэвтэрч ороо тэнд байж байгаа боломжуудтай бид нар чөлөөтэй тоглолт хийж чадж яах вэ гэдэг асуултан дээр бид нар том проблемтай байгаа байхгүй яагаад гэвэл бид нар гадаад ертөнцийн рүүгээ халдаж явах хэсэгт нь асар тох хэмжээний арьс өнгөний үзлийн проблем байгаа тань тэр нь юу вэ гэхээр одоо би солонгост байдаг бол солонго хүмүүс юм байдаг ийм хүмүүс байдаг гэдэг ийм хүмүүс юм байдаг гэдэг янз янзын класт англилтай тэрэн дотроо өөртөө яг тэр хүмүүстэйгээ яаж харилцах вэ яаж тэр хүмүүсийн нөөц олцоо ямыг зөв ашиглах вэ гэдэг дээрээ асуудалтай байгаа байхгүй тий. Тэгэхээр энийг хөгжүүлэхийн тулд бид нар яах ёстой вэ? Энийг хийхийн тулд яах ёстой вэ? Би чамаг энэ арьс өнгөний үзлээсээ манай Монгол болоод манай монголчууд их боогдмол байгаад байна. Арьс өнгөний үзлээсээ монголчууд өөрсдөө бид нар өөрсдийгөө оо монгол хүн уучраас тийм хүн уучраас гэж ялга салгаад байгаа тоо учраас гадаад хүмүүстэйгээ бид нар гадаад гэдэг юм одоо өөрөөр арьс өнгө хүмүүсийг ялга салгаад байгаа байхгүй. Энтиг байна гэвэл Пакистан байна гин одоо Хятад байна, Хужа байна гин одоо Вьетнам байна гин ингээл янз янзын нөгөө тэг харууд байна одоо европод байна тим үндэстнүүд гэдэг ингээ үндэстэн үндэстнэр нь бид нар ялгаад тэр хүмүүстэйгээ бид нар харилцаж чадахгүй тэр хүмүүсийнхээ орон зай руу бид нар нэвтэрч чадахгүй чөлөөтэй бид нар тэрнтэйгээ харилцаж чадахгүй пониси хэсэг хэсэг бүлгүүрээ хэдэн монголчууд хоорондоо харилцдаг тийм орон зай аяних үүсгэдэг байхгүй. Тэгэхээр тэр маань эргүүлээд тухайн улс орондоо байдаг
юу гадны хүмүүстэйгээ ерөөсөө юу яж чадахгүй, интеграшн байхгүй, тэд нар дотроос гарч ирж байгаа юмнуутайгаа чөлөөтэй харилцаж чадахгүй байгаа гэдэг гол проблем. Дахиад нөгөө өөртөө их итгэл гэдэг проблем ч байгаа байхгүй. Монгол руугаа та нар бид нар яваад очиж болно. Очлоо гэхэд бид нар удаан амьдрахгүйгээр зүгээр ирж чад ингээд яваад ич. Чиний зорилго яг юу юм бэ? Чиний амьдралын утга учир анханасаа бид нар Монголоос зугатаах гэж гараагүй л ойлгомжтой. Маш олон хүмүүс эргүүлээд хизээний нэг цагт гайгүй болчиход Монголд амьдрах гэхэл бид нар Монголд амьдрах хэмжээний нөхцөлийг бид нар бүрдүүлж чадахгүй байгаа учраас бид нар гадаадад байгаад байгаа хгүй. Маш олон монголчууд анханасаа гарахтаа зорилго нь миний буцаж очих гээд байгаа газар маань ямар байх хэвээр юм? Би ямар үед нь ямар нөхцөлтэйгээр очих хэвээр юм бэ гэдгийг бүрэн харж амжаагүй учраас жижигхэн хөдөлтөөр сэтгэл санааны хямралаач юм уу, нэг юмнаас бодоод уйдсан да, нэг асуудлыг шийдэж чадаагүйгээс болоод тэрнээсээ цухтаач бид нар гараад явж байгаа бол бид нар сая нөгөө улс руу очиж гацаа байдалтай байгаа хгүй. Тэрийг шийдэж байгаа боловч өөр проблемтай бид нар болчиход байгаа. Өөр улс руу очиод өөр газар цочоод өөр юм дээр очингуудаа яг тэр асуудлаа шийдэж байгаа юм шиг боловч өөр төрлийн давхар проблемуудыг бид нар энэ амьдрал дээр өвлөж авч орж ирээд байгаа хгүй. Тэгэхээр бодлогогүй явж байгаа хүмүүс дараа дараагийн хавхандаа ороод байгаа учраас бидний амьдрал тэр чигээр өсөлтийн диаграм дотор биш, нэг энээсээ дөнгөж цухтаагаад явж итэл дараагийн нэг айгүй харанхуй айгүй богино бодлоготой стратегтэй байгаа хгүй. Тэгэхээр би энээс чинь би чамаагийн залуучуудыгаа энийг өнөөдөр миний лайв үзэж байгаа хүмүүс бүст найзуудтайгаа шеэрлэрэ за хуваалцаад яваа за. Тэгээ одоо миний лайвуудыг үздэг хүмүүстэй гэхэд ерөнхийдөө энэ чиглэлээр чи өөрийнхөө үзэл бодлыг сонсоод үзээч. Чи яг үнэхээр ямар зорилгоор амьдраад байгаа, эцээцэд би чи юуны төлөө амьдраад байгаа мөнгө бол чухал биш ээ. Тэг. Монголынхаа асуудлыг миний зорилго болохоор би илүү дараа дараагийн сэдвүүдийг харах гэдэг байхгүй. За, суралцах талаар би ярьсан. Дараагийн шалтгаан нь яагаад би Монголоос гарах гэж байгаа юм бэ? Яагаад би гадаад руу гарах гэж байгаа гэдэг дараагийн шалтгаан чи юу болох вэ? Суралцах гэдэг шалтгаан дотор чинь нэг гоё шалтгаан байгаа даа. Тэр нь юу вэ гэхээр би энэ Монголынхоо энэ салбар дээр олон жил ажиллаад, ийм карьертай, ийм амбицтай, ийм чиглэлээр аягүй мундаг одоо нэг би ойлгочлаа. Энэ салбартаа би хэдэн жил ажилласан учраас туршлагатай учраас энийг би хөгжүүлээд энэ чиглэлээр зөвхөн энэ чиглэлээр би сураад энийг би Монголдо буцаагаад хэрэгжүүлмээр байна. Энэ чиглэл дээр би ямар нэгэн прожект болгоё гэж байгаа хүмүүс маань илүү зөв хандлагатай, илүү зөвөр гацаа байхгүйгээр одоо жишээлбэл би А гэдэг цэг дээрээс Б гэдэг цэгээр дайраа гадаад гэдэг цэг нь Б гэдэг цэг байлаа гэж бодъё. Ц гэдэг нь чиний ингэ гадаад очиод би энэ мэрэгчлэрээ сурчлаа гэхэд дараа нь би энэ мэрэгчлэрээ ийм юм хийх гэдэг юм, ийм босох гээд байгаа юм гэж харж байгаа хүмүүс илүү далаацтай, илүү амьдралын амбицтай, илүү том асар том зорилготой байхгүй. Зорилго нь яаж яана гэхээр юугаараа бид нар төрөчийн хэлсэн хүмүүсээс юугаараа ялгаатай нь гэхээр мөнгө хийх биш. Мөнгийг болоод би хийж чадна гэдэг юм дээр байгаа. Ягаад гэвэл би Монгол улстай байж ахтаа, Монголд ажиллаад амьдраад явж ахтаа мөнгө хийгээ болоод байгаа юм. Монголынхоо нийгэм дотор юу тутагдаа байна гэдгийг мэдээд би өөрийгөө илэрхийлээд, өөрийгөө ашиглаад, өөрийнхөө ур чадварыг зөв хэрэгжүүлээд тодорхой хэмжээний би Монголд амжилтанд хүрчлээ. Одоо би гадаадд сураад би сурлаа гэхэд энэ чиглэлийг сурын надад өөр юмнууд хэрэггүй. Энийгээ би сайн сураад, энийгээ би гэхдээ scholarship таа ч юм уу, ямар нэгэн тэтгэлэгтэй ч юм уу, ямар нэгэн одоо санхүүжилтийн зөв бодлоготойгоор хийхгүй болвол би нөгөө улсад очиод хажуугаар нь би цэвэрлэгч гээд ажил хийнэ, өөр ямар юу дий те хаа хамаагүй хар ажлууд хийж яаж нөгөө сургалтынхаа мөнгийг олон гэвэл аюу хүндрэлтэй болчих учраас би энэ ажлыг хийхдээ хажуугаар нь би ямар нэгэн байдлаар scholarship онц сурдаг ч юм уу, ямар нэгэн байдлаар санхүүжилтийн бодлогыг байгууллагаасаа гэрээ хийж байгаа олон улсын байгууллагуудаас ч юм уу тэр нөхцөвийг олж яваад хийж байгаа хүмүүс маань илүү зөв замаар явах гээд байгаа байхгүй. Энэ хүмүүс яадаг вэ гэхээр intellectual шалтгаантай байгаа даа. Энэ хүний оюунлаг шалтгаан байгаа даа байхгүй. Энэ хүнд би өөрийнхөө амьдралыг би зөв ашигламаар байна. Нэг илүү тууштай хийж бүтээх гээд байгаа юм маань илүү хүчтэй байгаа даа учраас би одоо эхнээсээ би мөнгөний төлөө амьдарч байгаа биш. Би өөрөө хүмүүсийнхээ төлөө ч бас амьдарч байгаа биш. Би өөрийнхөө ирээдүйд бүтээх гээд байгаа тэр бүтээлийнхээ төлөө сайн сайхан юмныхаа төлөө амьдарч байгаа учраас зүгээр Монголд байж байгаа бэрхшээл чинь биш. Илүү миний хийж бүтээх гээд байгаа миний хүсэл мөрөөдөл зорилго маань илүү амьд байгаа даа учраас би энэ чиглэлээрээ би амжилтанд хүрмээр байна. Тэр карьер чинь юу байна гэхээр тэр бол хизээч би зүгээр бизнес удирдлага гэж байдгүй. Би энэ бол зүгээр маркетинг юм байдаггүй. Хизээч тийм бай чаддаггүй байхгүй. Яагаад гэвэл маркетингаар бид нар scholarship аваад юу яах вэ? Ялгаагүй адилхан хажууд байж тэнд үж байгаа маркетингийн үндэс ялгаа авахгүй байхгүй. Тэгэхээр би нарийн мэрэгжлийг эзэмшээд, нарийн чиглэлээр яваа, тэрийгэ хөгжүүлээ, тэрийгэ судлаа, тэр зах зээлийгэ би нээгээд ойлгоцсон учраас тэр проблемыг би шийдэхин төлөө тэр салбарыг би нэг
хөгжүүлээд үзчихсэн гэсэн загтансан цэжтэй хүн илүү хол явах гэдэг. Яг тэр замаараа хөөгд явж байхдаа илүү амттай, илүү сонирхолтой юмнуудыг яв. Би аль болох хүний бусдаас онцгой харж байгаа нүхнүүдийг би харахыг оддаг, аягүй хүсдэг. Тэгээ тэр хүмүүс яадаг вэ гэхээр цаанаа л өөрийн гэсэн үнэлэх үнц нь өндөр байдаг. Мөнгнөөс илүү өөрийгөө хүндэлж байгаа юм, мөнгнөөс илүү өөрийгөө үнэлж байгаа юм, мөнгнөөс илүү өөрийгөө хийж байгаа үйлдэлүүдийг маш сайн ойлгож байгаа учраас ялгаа нь өөр байдаг. Тэр хүмүүсийн буудаг газар яагаад ч тэнгэрээс хүн өргөөд аваад явж байгаа юм шиг тийм төвшөнд нь явдаг. Тэгээ маш олон залуучууд надтай дээр би хэдэн жилийн өмнө нэг залуу надтай явжсэн. Спортын авруу болоод дэлхийн авруу болоод ингээ явж байгаа тоглолтын дээр очиод уулзсан чи Моника Читер бол шал өөр хүн гэхдээ тэгэхээр яагаад өөр ингэ сонирхолтой би тэр бол мөрөөдлөрөө жигүүрлээш тийм одоо тэрийгэ тийм мөрөөдлөрөө жигүүрлээш нисэж явдаг тийм хүмүүс байдаг байхгүй ялгаа нь юун дээр байна гэхээр хүн энийг өөрчлөе энийг хийя энийг чадъя гэхээр хийж байгаа ажил маань илүү миний амьдралаас илүү чухал учраас миний одоо хийж миний одоо юу гэдэг миний намайг үхээд дууслаа гэхэд тэр маань хин нэгэн хүнд хэрэгцээ тэгээр эргүүлээд инспирашн болоод өөр хүмүүсийн амьдралыг зөвхөн миний идэх хоолны төлөө биш зөвхөн миний үр хүүхдийн төлөө ч бас биш. Тэгээ нийгэмдээ үлдчихэж байгаа тэр том юмны төлөө би хичээгээд хөдөлмөрлөөд байгаа учраас тэр хэмжээгээр ялгаа нь байгаад байна. Тийм учраас би өөрийгөө тэнгэрийн амьтан гэж хардаг хаяа. Тэгжээд бодохлээр би азтай ч юм шиг яаж явж байгаа сохор азар би үнэхээр энэ нэг одоо спорт те энэ юмны сэтгэлийн хөдөлгөөд үнэхээр үүнийхээ төлөө би хичээгээд өөрийгөө баясгаж сурцсан юм байна. Би тэрнийхээ азар өнөөдөр би хоолоо олж идэж байна. Миний бүх юм, миний санхүүгийн асуудал, миний би өөрөө эндээ дуртай учраас би өглөө өдөр оройг янз янзын дадлаг хийж байна. Янз янзын хэрэгтэй хэрэггүй ном ухаж байна. Янз янзын хүмүүстэй уулзж байна. Тэ? Би дэлхийн авраг учраас би энэ тишийг одоо гой гой газрууд дээр очиж уулзж байна. Энэ мундаг спортын маструудтай, энэ бусад тамирчтай танилцах шанс надад байгаа гэдэг. Энэ орон зайруу би орж нэвтэрч чадсан да би өөрийгөө ч хүртэл заримдаа итгэдэггүй гэж байгаа юм. Яг тэрнтэй адилхан надад бас яг тийм бодлоо их орж идэх байхгүй. Хаяа би яг юу гэдэг бид нар нэг ийм хүмүүсийн эзэмшээгүй шал онцгой ямиг хараад өөрөө мэдээ тэрнийхээ төлөө тууштай явж хахад надад юу гэсэн арьс өнгөний асуудал юу гэсэн харагддаг. Өөрөөр хүмүүс гадны хүмүүс байлаа гэхэд тэм тэм хүмүүс байлаа гэхэд янз янз арьс. Одоо миний санхүү хариуцаад миний аккаунтанд хийдэг хүн гадны хүн. Англи хүн. Англи иргэн. Аа надтай ингээм хамтарч ажиллаад янз янз гэрээ хийгээд манай найз нар өдр дотроос ингээ уулзалтаа бид нар virtual cafe гэдэг ингээд уулзалтаа бид нар хаяа хаяа сардаа нэг удаа иш тийш хийгээд ингээд уулзалтаад ингээ явахлаа тэр хүмүүс маань хинүүс үүдэг вэ гэхээр бизнес хийдэг entrepreneur хүмүүс үүдэг. Бид нар эсвэл коучуд үүдэг. Тэгээ зарим бүр айгүй мундаг мундаг газар телевиз үүдэг юун дээр ярилцлага өгөөд тэг эндэр дээр гараад явдаг хүмүүс үүдэг. Тэгэхээр тэрдэр доктор байна гэдэг чи айгүй надад бол айгүй золтой завшаантай үх хэрэг байгаа байхгүй. Энэ мундаг хүмүүсийн дотор орчиход би нэр яаж салхамж амж чагаад ингээ орчих уу гэдэг заримдаа бодохлээр бахархмаар хэсгүүд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр би хүсэл мөрөөдлөөрөө жигүүлээ би Монголоос гарах болсон шалтгаан би бэрхшээлийг шийдгээл гэсэн бодолтой байсан. Би бэрхшээлийг шийдэж чаддаг болов. Би Монголоос гарахтай зөвхөн би яг эхлээ би их юм мөнгөтэй болж үзхийнсэн мөнгөтэй бол сумаар мөнгөтэй олчих миний асуудал шийднэ. Айж маажмдаа мөнгө биш байгаа байхгүй. Би мөнгөтэй болоод ирэхлээр миний проблем бас хэвээр байна. Би өөртөө итгэлгүйгээс болоод байна. Энийгэш би шийдэхэд бол юу хийж болох вэ гэдэг аян маань явсаар байгаа намайг өөрөөр дасгалжуулах болгоцсон тий. Тэгэхээр яг миний зүгээс би эхлээд миний гаргасан өдөөлт нь бол би эхлээд ямар ч юм би энэ асуудлыг шийдэж чаддаг болчоод Монголынхаа хөрсөндөө хэрэгцээтэй юм хийнэ. Би энэ асуудлыг манай аав шиг хүн бэрхшээлтэй байлаа гэхэд энэ бэрхшээлийг би аав шиг хүмүүс миний аав шиг хүмүүс туслаад өгөх хүн байдаггүй бол би тэр туслах ажлыг нь би өөрөө хийгээд учийн олоод тэр шийдлийг нь олох замд нь би зогсдээ. Тэр боломжийг нь би бүрдүүлж өгдөг хүн нь бол бай. Гэдэг зориг хүсэл мөрөөдлийг би өөрөө мэдчихэж байгаа байхгүй. Тэ? А тэгээ тэрийг хийхдээ би мөнгөтэй байна уу мөнгөгүй байна уу мөнгөг олд сур харгаараа би давхар явна. Гэхдээ би I can't guarantee I have money. Би өөртөө мөнгөтэй байж чадах эсэхийг би хэлж мэдэхгүй байхгүй. А гэхдээ надад мөнгнөөс илүү тэр бэрхшээлийг шийдэхэд байгаа аян маань илүү сонирхолтой байсан учраас би янз янз хүмүүстэй зоригтойгоор уулзж байгаа байхгүй. Миний надад мөнгө өгөөч би гэж хинээс ч би гуугаагүй. Нэг шалтгаан юу байна гэхээр би ажил хийгээд мөнгө олоод би цэвэрлэгч хийгээд хамаагүй мөнгө олж ийж хамаагүй. Гэтэл миний орсон тэр мөнгө эргүүлээд юу зориулж юм? Миний тэр хүсээд мөрөөдөд байгаа бэрхшээлийг шийдэх гэдэг юмны чинь хөрөнгө оруулалт болоод байгаа байхгүй. Тэргүүрээ бид нар ялгаатай байна. Тэгэхээр
дараагийн юм сурыг гэж Монголоос гарч байгаа хүмүүсийг би юм сурахтаа үнэхээр чи юу сурах гэдэг юм бэ? Яг юуны төлөө чи амьдрах гэдэг юм? Чиний амьдрал юугаар онцгой юм бэ? Чи Монголдо амьдрахыг хүсэж байгаа юм эсвэл Монголоос зугатах гэдэг юм уу, тий? Эсвэл өөр улсад очиод амьдрахыг аль нь чиж болно? Би Монголоос зугатаж болно заяа. Тэр юу асуудал? Хамгийн гол нь эргэж ирэхгүй гэдгийг чи мэдж байгаа бол эхнээсээ чи сэтгэл санааны үед тэрнтэйгээ тохирсон хэмжээний стратегтэй байх хэрэгтэй байгаа байхгүй. Тэр улсад очилоо хичээ буцаад гацтлаа гэдэг гонгинсэн дуу хоолойгоор амьдарч болохгүй байгаа байхгүй. Тэр хоорондох ялгааг чи бийтгэл байгаа. Тэ? Тэгэхээр тэр өнцгөөсөө харвал бид нар хүсэл мөрөөдөлтэй байж болно. Би гадаад очиод би нэг залуу бүсгүүтэй уулзсан. Тэр тэгэхэд би Холливуудын аягүй гоё кино хиймээр байна. Холливуудын ийм та би очиж ингэж хийж үзмээр байна. Энэ бүрд миний мөрөөдөл. Би Монголынхоо одоо энэ зах зээл дээр ийм юмнууд ингээд оролдож үзэн би кино Монголын одоо тий киноны Монгол кино одоо янз янзын кино үүдэг юмнууд дээр хэд хэдэн юм дээр ажиллаж исэн киноны зохиолч хэд оролцож исэн бичлэг зураг авахд бүх юмнууд дээр оролцож исэн надад энэ маань бүр илүү бүр энэ чиглэлээр би ингэж хөгжүүлээд Холливуудын кино үүдэг продюсерүүдийн зэрэгцэж ажилламаар байна. Би Монголын одоо баримт кино хийдэг түүх рүү явж очиж үзмээр байна. Түүхүүдийг би гаргаж ирж ярьмаар байна. Эдгээр аюу гоё байгаа байхгүй одоо харж гинүү те энэ хүмүүс амьдраад байгаа байхгүй энэ хүмүүс мөрөөдөлтэй хүмүүс илүү амьдраад байгаа мөрөөдөлтэй байлгүй хүмүүс илүү мөнгнөөс илүү том имийг өөртөө бэлгийг өөртөө авчираад байгаа байхгүй тэр амьдрал нь яс тэр хүмүүст асар их хэмжээний улам их хэмжээний мөнгийг авчрах тэр татх хүчний хуулийн тэрэн дээр байгаа байхгүй мөрөөдлөөр жигүүлж явж байгаа хүмүүс тэнгэрээр нисээд байгаа гэж би түрүүний тэр спортын мастер тэгж хэлжсэн гэдэг шиг Дэлхийн аврах тэр хүнийг харчих би өөрөө бүр вау намайг өөрийгөө найз гэж хараад байгаа юм би тэгтэл тий би өөрөө дэлхийн аврагын найз гэж хэлээд намайг үнэлээд тарих нь би өөрөө бахархаж байгаа байхгүй тэгсэн мөртлөөсөө би дотроо хэлэр вау нэрээ би ийм хүмүүстэй уулздаг ямар мундаг тэнгэрийн хүн бэ байхгүй би дотроо тэгэхээр бид нарын хооронд нэг тийм ялгаа байна онцгой тийм сонин өнцгөөс ямиг хардаг нэг охин гэхэд сэтгүүлч гээд тий охин би энэ одоо сэтгүүлийн юугаар дамжуулаад одоо сэтгүүлийн жинхэнэ урлагийг ингэж ойлгоод ингэж ашиглаад ийм юм дамжуулж гаргаад хүний сэтгцийн одоо орчныг нөхцлүүдийг одоо нийгмийн хөдөлгөөнөөс шалтгаалаад хүний сэтгцийн орчныг яаж өөрчлөж байгааг би судалж мэдэр өн та энэ дээр надад жоохон цаг гаргаад өгч чадах уу гэх жишээ нь иймэрхүү хүмүүстэй би уулзхаар вау надад бүр айгүй сонирхолтой байхгүй яа гэвэл энэ хүмүүс өөртөө хийгээд янз янз юм оролцсон учраас эргүүлээд надтай уулзахад надад бус дүү хүмүүсээс хүмүүстэй уулзахаас илүү сонирхолтой байхгүй. Тэ? Тэгэхээр маш олон монголчууд ерөөсөө тийм өөрсдийн гэсэн сонирхолтой прожект байхгүй, хобби байхгүй, пашн байхгүй явагдаад байдаг учраас бид нэр яг нэг юмны урсгал дотор ороод өөрсдийгөө мэдхгүй, бидний энерги юунд цорогдоод байгаагаа мэдхгүй, ямар энергийг бид хүлээж авах гээд байгаагаа мэдхгүй юм гацалтай явагдаад байна. Гадаад руу гарах болсон маш олон шалтгаанууд дотроос би хамгийн сүүлийнх нь нэлээд жоох шилдэг гэж хараад байгаа. Зарим хүмүүс ингэдэг те би хүүхдүүдээ сайн сайхан амьдралтай болмоор байна гэдэг шалтгаанаар Монголоос гардаг. Би тэрийг бас одоо жоохон буруутгаж хэлмээр санагддаг. А заримдаа яс бид хүүхдийнхээ ирээдүйг боддог ч гэсэн бид нар өөрсдийгөө гаргуун таяад байгаа юм шиг тийм золиосны сэтгэл зүйтэй байгаа. Би тэр хэсэг дээр бол чи өөрөө амьдрах эрхтэй хүн шүү дээ. Чи энэ амьдрах хугацаанд хүүхдтэй рол модел болоод хүүхдтэйг сайн сайхан амьдралыг үзүүлээд явахд яагаад болохгүй гэж үзээд байгаа юм бэ гэдэг асуултыг би тамиар байна. Тэгэхээр бид нар өөрийнхөө амьдралыг оо би дууссан хүн би одоо хараар амьдраа ч юм уу юу ч хамаагүй юм хийж гаад хүүхдийнхээ сургалтын мөнгийг хийх гэж амьдарч байгаа бол чиний амьдрал үнэхээр золиос байхгүй. Хүүхд чинь сурч чадахгүй, сурахыг хүсэхгүй байгаа бол чиний мөнгө юунд зориулагдах гэж байгаа. Тэгэхээр ялгаагүй мөнгөний төлөө юм уу хүүхдийнхээ төлөө гэж яриад байгаа юм уу эсвэл чи өөрөө амьдарч чадахгүй юм уу чиний зоолгүй үн цэнгүү хүн бол хүүхдийнхээ төлөөг амьдардаг гэдэг амьдралаа бид нар боловлох хэрэгтэй болчиход байна. Хүүхдтэйгээ төлөө амьдрахын хооронд өөрөө утга учиртай сайн сайхан пашнтай зүрх сэтгэлтэй сэтгэл ханамжтай амьдраад үзчихвэл хүүхд чинь тэр төр үзсгэл амьдрал хангал ханамжтай аз жаргалтай амьдарч үзэх гээд байгаа хгүй. Тэгэхээр бидний тэр гадаад руу гардаг маш олон шалтгаанууд ихэвчлэн айгүй богн ухаантай маш богн бодлоготой хийцэн учраас энэ төнтөд бид нэр гацаагаад байна. Тэ гадаад руу гарахаас өмнө энэ Facebook live-ыг заавал үзээрэй. Гадаад руу гарахаас өмнө өөрийнхөө бодож байгаа асуултынхаа хариултыг нэг бодоод үзээш. Надтай шударга ярилцаад өөрийнхөө дотор болоод байгаа юмнуудаа ойлгоод таадаа. Тэгэхээр миний гадаадад гарах гээд байгаа хүмүүсийг яас гарчулна. Гэхдээ яагаад тэгээ яагаад гарах гэж байгаа юм гэдэг асуултан дээр би айгүй их асуудаг байхгүй. Яагаад гарах гэж байгаа юм гэхэлэр
их хүмүүсөө тэгвэл тэг чинь яг юм сурч үзвэр зүгээр оо гадаад гараад нэг хүүхдүүдээ жоохон гадаад гаргаад үзүүлчихвэл аа гадаад гарч ирэх хожаа руу гараад явуул та тэг ялгаа байна тий гарах уу гарцсан шүү дээ бид нар тий гадаад руу гараад хүүхдүүдээ юм үзүүлж явъя солонгос руу нэг аялчаад ирэхгүй гэр бүлэрээ ялгаа авахгүй шүү виз одоо чөлөөтэй гарч ин тий орс руу гараад үзэхгүй ялгаа авахгүй шүү тэгэхээр гадаад руу бид нар зүгээр аялч үзэж болно тэр чинь зүгээр хүмүүний зорилго гэж болно гэхдээ заавал амьдрч үзэхгүйгээр тэр амьдралыг үзэх боломжтой байхгүй тэгний оронд би бид нар манай монголчууд бид нар суусан газараа газарсаа чороо атхан гэдэг шиг монгол улсаасаа бид нар зугатааж гарахгүйгээр харин монгол улстай хөрөнгө оруулалт хийх зорилгоор бид нар харах хэрэгтэй болчиход байна тийм монгол улстай бид нар тэгхгүй бол манай монгол улс ч айгүй хэцүү болоод байгаа байхгүй нийгэмч үсэхгүй байх тэр чинь болохгүй нэгэл гоочилж явсаар байтал монгол улс чинь сайжирдаг юм шиг улам нэг тийм зунгаар болсон нэг сони юм дээр нэг ижилхэн проблемтэй нэг сэтгэлгүй юутай монголчууд гацаанд орцсон байна гэд яригадаг байгаа байхгүй тэр гацаанаас бид нар гарах хэвээр юмнууд энэ чиний бодож байгаа юм чиний гадаадад сурцсан юм чиний гадаадад мэдсэн юм чиний мэдлэг чинь тэр юм дээр хөрөнгө оруулаад явчихвал би чамаг илүү вау окей баяр үргээ тэг би чамаг энэ хараа хөрөнгө Монгол руугаа хөрөнгө оруулах юм дээр чинь би чамаг илүү том хөдөлмөрлөд тэг илүү том мөрөөдөлтэй байгаад илүү том амжилтанд хүрэхэд чинь би чамаг чадваржуулаад байгаа байхгүй би чамаг тэрэн дээр чинь тасгалжуулж болж байна тэг тэгэхээр би маш олон хүмүүсийн айгүй том проблем гадаад руу гарна гэхээсээ өмнө өөртөө итгэх итгэлийг бид нар хөгжүүлэх хэрэгтэй байна хамгийн том проблем тэр байгаа байхгүй өөрийгөө үнэлж байгаа үнэлгээ мөнгөний сэтгэлгээ бид нар байхгүй учраас мөнгнөөс бид нар доогуурсдгээд байгаа юм Тэрнээсээ болоод бид мөрөөдөж чадахгүй мөрөөдөх хэрэг байхгүй юм шиг мөрөөдөж байгаа орчин нөхцөл маань бид нарт их ядуу байгаад байгаа юм шиг тийм ялгаа байгаа байхгүй. Тэрийг бид нэр яаж өөрчлөх юм? Яа. Тэр санааг та нартаа миний санаа нийлж гэнэ үү, тийм миний хэлж байгаа юмнууд чамд таалагдж гэнэ үү, чамд асуулт байгаад байна уу? Энэ сэдвүүд дээр бид нар асар хэмжээний том бодлого мөртлөнгөөсөө бид нар харсаар аж хүн хилээд авах чинь очиол онголтоод үчиж байгаа байхгүй. Тэ? Тэгээ ийм алдааг бити гаргаач яа. Гадаадд байж байгаа хүмүүсийг бол би харин яаж одоо гадаад сурцсан юмнуудаа мэдсэн юмнууд одоо өнөөдрөөс хойш би одоо тийм зорилготойгоор гарцсан байна. Би өөртөө юу ч мэдээгүй ч болно хамаагүй. Манай дасгалжуулалтын академитэй холбоодоод манай мөнгөний сэтгэлгээгөө хөтөлбөрт оролцоод өөртөө итгэлээ хөгжүүлээ. Гадаад улстай би яаж хөгжүүлэх вэ? Энэ улстай би өөрийн гэсэн яаж бизнестэй болох вэ? Эсвэл энэ улсынхаа орон зайг би яаж зөв ашиглах вэ? Тэрийгээ зөв ашиглаж сурчаад би Монгол улстай яаж хөрөнгө оруулах вэ? Аль нь ч гэж болно. Ямар ч зорилго байж болно. Чи гадаадд амьдрах гэж байгаа бол гадаадд амьдарч байгаа амьдралаа яаж сэтгэл хангалуун аз жаргалтай амжилттайгаар амьдрах уу гэдэг арга техникийг суралцах боломжтой байхгүй. А эсвэл Монголынхаа хүрсэн дээр би яаж арга техник явах? Монгол руугаа би нүүмээрэн очимоорэн буцаад очимоорэн тэгвэл би Монголдөө очиод би яаж амьдрах хэвтэй юм бэ гэдэг өөрийнхөө мөнгөний сэтгэлгээг базах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би чамд гадаадад юм сурцсан байгаа бол гадаадад сурцсан юм чи ямар үнцэнтэй юм бэ? Монголынхаа хүрсэн дээр ямар үнцэнтэй бэ гэдэг юм ойлгож мэдээд чамаа блоклоод байгаа чиний сэтгэлгээг ядуурлт хүргээд байгаа чиний сэтгэлгээг одоо гацаанд оруулаад гарч чадахгүй болгочиход байгаа тэр бүх асуудлуудыг бид нар одоо 3 сарын 15-наас мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр бид нэр явах гэж байгаа. Тийм учраас тэрнээсээ өмнө хэрвээ чи өөрийнхөө одоо гадаад руу гарна гэж мөрөөдөд байгаа бүх хүмүүсийг гадаад руу гарахаасаа өмнө энэ хөтөлбөрт оролцоо 3 сарын 1-ээс 15-ны хооронд бүртгэл хийх хугацаанд бүртгүүлээд ороод ирэх гэж үрчээ. А тэрнээс наа энэ хөтөлбөрт орохгүйгээр зүгээр өөрийгөө өөрчлөе, хөгжүүлээ. Ер нь энэ хүүхэд юу яриад байна? Над хэрэгцээтэй ярьчлаа гэж бодож байгаа бол манай 30 хоногт амьдралаа өөрчлөе гэдэг аянд очиод оролцоод үнгүй оролцож болно. Бүх юм чи үнгүй. Ерөөсөө манай вебсайт руу ороод monica.bacsuk.com гэх вебсайт руу ороод имэйлээ бүртгүүлэх чи бүртгүүлчин тий. Тэгэхээр ийм өнцгөөс нь би яриад байна. Өөртөө ямар ч хэлсэн бид чи өөртөө ихтэлтэй болох хэрэгтэй. Өөрийгөө үнэлж сурах хэрэгтэй. Мөнөөс илүү өөрийгөө харах хэрэгтэй. Гадаад руу гарах гэж л мөрөөдөд яваад байх шин тэр гарчаад би яах гэдэг ямар амьдралыг амьдрах гэдэг ямар хэв маяг руу орох гэдэг. Би гадаадад өдий хүртэл ингэ ажиллахад асар хуцаад болсон. Наад аягүйх олон жил болсон. Гэхдээ би одоо өөрийгөө эргээ харахлаар миний гаргасан алдаа, миний сурсан бүх юмнууд маш олон хүмүүсийн амьдралыг өөрчилж байгаа. Тэгэхээр маш олон мянган хүний амьдралыг бид нар өөрчлөхийн төлөө би олон жилийг зориулсан бол би өнөөдөр би чи миний мэдж байгаа тэр олон жилийн сурсан юмыг хитгэн төргөө төлөө хитгэн сарын хугацаанд сураад мэдээд аваачи гэдэг шансыг чи би чамтай хуваалцаад байгаа юм тийм. За би зарим нэг хүмүүсийн комментиг үүшээ бүр эхнээс нь уншаад хаа заяа баярлалаа. Коммент хийж байгаа хүмүүстээ баярлалаа гэлч тийм. Яа. Окей.
сайхан шинэлүү өгнө. Сайхан шилсэн, баярлалаа. Окей. За. Баярлалаа, баярлалаа. Болж ийн гэж хэлсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Солонгоо тэгнэ. Яг үнэн гадагшаа гарчих бол сайхан болно гэж их хүмүүс боддог юм яа, тий? Бид нар нөгөө их сансан газар 9 шин хоосон оно гэдэг үгэлбэрийг хаяа бодох хэрэгтэй байхгүй. Бидний гадаад гарна гэдэг чинь их тийм сайн бас биш. Гадаад маш олон хүмүүс. Одоо би Англид юу яхад яг англичууд орон гэргүй болж байгаа хүмүүс их байна. Харт амьгинд орж байгаа хүмүүс үнэ ажилгүйд л ус их байна. Английн одоо чихэл ихтэй сургууль төгссөн. Одоо миний мэдж байгаа залуучууд дотор тий. Англид сургуулаа төгссөн. Одоо энэ коллежны үнцэн, ихтэй сургуулийн үнцэнийг мэдгүй ажил олоод хийхлээр ажилтаг олгодод байдаг тий. Ажил нь ажил дээр бүрэн үнэлэгдэж чадахгүй. Бидний мөрөөдөд байгаа ажил биш зүгээр нэг гар зурын одоо чи толгойч ажилдаг ажил биш гараараа хийдэг ажлууд авих байгаа байхгүй. Гараараа хийдэг ажлууд дээр тэгэхээр английн өөрсдийн эдийн засгийн бодлого ч гэсэн юм уу айгүй том проблемуд байгаа даа. Тэгэхээр бидний бодоод байгаа чиг төгсдөг газар бас биш байхгүй. Англид маш олон одоо жишээл цагаачлалын зүгээс бид нарт өгдөг одоо шахалт юмнууд маш их байдаг. Тэ Англид амьдраад явж байгаа хүн виза сонгох гэж 80,000 төлдөг. Тэр өөрсдийн цагаачлалын улс төрийн бодлого байхгүй. Тэдний политикл одоо өөр шалтгаанууд байгаад шүү дээ. Энэ улсын хүмүүсийг арьс өнгөөр нийгмийн газруудад бид нар юу яахын тулд энэ хүмүүс манай улсад ямар хөрөнгө оруулалт хийх гэж байгаа вэ? Хэрвээ ийм тохиолдолд бид нар зөвхөн ийм хүмүүсийг хүлээж авъя гэсэн цагаачлалын ч юм өөрсдийн дотоодын бодлогон дээр шүүлтүр хийждэг учраас энэ улсуудад бид нар яг чөлөөтэйгээр шууд ингээд дотор нь ороод нэвтрээд бидний хүссэн шиг амьдрахад нэлээд хугацаа болдог. Би тэр олон жилийн зориулсан учраас өнөдөр би чамд яриад байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар тэрийг айгүй тэр улс чиний бодоод байгаа шиг гоёд төсөөлөд байгаа ч юм төгстөлдөр биш байхгүй. Тэрэн дээр битгий гинэн хандаараа. Тэ тэрийг нэг амар гоё Америк гэж тэгэхээр айгүй гоё байдаг ч юм уу. Тэгэхдээ Америк чинь орон гэргүй хүмүүс зөндөө байна. Хаас айгүй алга явж гэн буудлага их явагдаж гэн тий. Энд тийм асуудал их байна. Тэгээд хүмүүсийн Америкийн байр хунс одоо юу гэдэг юмнууд ч айгүй үнэтэй ч үгүй юм уу тий. Ингээм юмнууд байгаа байхгүй. Яг хоо Америк үндэстэн Америк хүмүүс өөрсдөө хэцүү байхад дээрэс нь бид нар Монгол улсаас хурж ирээд хэл мэдэхгүй одоо юу мэдэхгүй бүх юм чинь ингээд хаосрагдоод өөрийгөө чаленжид ороод амьдралын ухааныг сууж байгаа нэг хэсэг нь би тэр хэсгийг бол хүмүүсийг яг хүн нэг л амьдрна амсаад үүс гэж хэлэн. Гэхдээ заавал тэр хатуу замаар амсахгүйгээр илүү ухаантай хүн нэг л амьдрна тэрийг зөвөр бид нар дизайн хийгээд аваад ашиглажул чамд илүү зүгээр хэрэгтэй байхгүй. Миний ухаан болохоор чамаг гадаадыг гоё гэж бодхоос илүү гадаадад хичүү байсан ч гэсэн би яаж болох вэ гэдэг стратегийг мэдэх хэрэгтэй, ойлгох хэрэгтэй бодохоос өмнө тийм. Мэдхгүй учраас бид нэг гинэн байгаа байхгүй юу? Баатар аас өрнгөнэ. Сайн байна уу? Шууд үзэх, хангахгүй, ажиллахгүй байгаа ч олдохгүй гинэ. Сайн ойлгосонгүй. Яа. Тэм шүү үнэн гинэ. Баярлаа. Үнэн маа тэгж гинэ. Гэртээ аав ээжтэй хүүхдээ үлдээгээд олон жилийн дараа ирэхэд хүүхдүүд нь үгэнд орхоо болчихдаг та намайг орхиж явчихад одоо юу яриад байгаа гэдэг асуудал их байдаг. Энэ асуудал дээр та юу гэж хэлэх вэ? Ийм асуудалтай ирэхэд их байдаг гинэ. Яс. Тэгээ маш олон тийм байхгүй. Бид нар гадаад руу явна гэж золиос тавихтаа үр хүүхдүүдээ бид нар хайчиж байгаа. Тэгэхээр үр хүүхдүүдээ чинь жинхэнэ нөгөө амьдралыг чи утга учир ааж байгааг бид нар өгөхөөсөө илүү бид нар хүүхдүүдээ ч гэсэн аяг санддаг шүү дээ. Өөрсдөө нэх тийм гоё амьдрэхгүй шүү дээ. Та нар гадаад гарч байгаа хүмүүс нэх сонио хямдхан газар нэх одоо сонио сонио овоолцсон юмтай жижигхэн умгар өрөөнд амьдрна. Маш их өндөр төрөөс төлн. Тэгээд тэр олсон мөнгөө хүүхдүүдээ тийжээх гэж нэг хэсгийг явуулна. Тэ? Байр авах гэж нэг хэсгийг хадгална. Өөрөөсөө хамгаалж хамгаалж хадгалж хадгалж явсан хитэн дүрэг чинь яг эргүүлээд яг хэрэгцээтэй юм дээр өгж ийнэ. Тэрний хонд хүүхдээ нэг газар байгаад хүүхдээ хөгжүүлээд өсгөөд тэ ингээд амьдрах хэмжээний зориг ухаан стратегийг бид нар боловсруулж олдггүй юм тий. Тэгээ хүүхдүүдтэйгээ олон жил 5 жил 10 жил гээл ингээд тустай амьдрах гэдэг чинь амьдрал биш яалт шүү дээ. Тий. Бид нар тэрийг харах хэрэгтэй. Яг жинхэнэ утгаар нь бид нар мэд хэрэгтэй. Тэрнээс зүгээр нэг сэтгэлийн өрлөөрөө одоо юу гэдгийг тий. Оо төр зуур одоо хэдхэн жил хэдхэн сар ч гэдэг юм уу тэгж үс биш. Хүүхдээ чинь өсөж байгаа момент болгондоо аав ээжийн хайрыг чиний мөнгийг хүсэж байгаа биш байхгүй. Чиний хайрыг хүсэж байгаа чамтай хамт байх тэр цагийн чухал байгаа байхгүй. Мөнгөгүй ч гэсэн ээждээгээ тэмүүлдээд унтсан, ээжээрээ хайрлуулад унтсан хүүхэд цанал асжирхалтай байдаг шүү. Ээжээрээ хамгаалуулад, аваараа хамгаалуулад, аавынхаа
дулаан хичиг мэдрээд өсөж байгаа хүүхэд цаанаа л өөртөө ихтэй байдаг байхгүй. Тэгэхээр бид нар улам эзгүй хоосон гэрээг, улам аз жаргалгүй үр хүүхдийг яг юуны төлөө бид нар зориулдаг байна. Тэ? Тийм их сони юм байгаа байхгүй. Яа. Ууган туя тэгж байна. Ямар гоё лекц вэ гинэ баярлаа. За бо зөндөө олон гоё гоё баярлаа. Thank you, thank you гэсэн мессежэд гоё байна. Баярлаа. Хопогцсондаа их баяртай байна. За ингэж чинь азтай азтай тэгж хэлж байна. Тэгээ зарим ярьж байгаа нь үнэнд нийцэгч гэсэн Монгол залуус гарч юм үзэж нүүл тайлж хэл сурах хэрэгтэй. Хилтэй хүн хөлтэй. Өнөөдөр өөрөө энэ хүртэл явж байгаагийн бас нэг гол төлөгдсөн нүд цайлагдсан явдал байх унших сурал судлах юм ихтэй гинэ. Яс би тэрэн дээр чинь санал нэг байна. Бас нэг юм нь би яваад битгий яв гэж хэлээгүй байхгүй. Яваад үзэж болно. Гэхдээ ямар зорилгоор явж байгаа вүлэ гэдгийг ойлгох юм үзэх хэрэгтэй гэж заавал тэр зовжээж явж байгаагаа бид нэр зүү гэж бодох хэрэггүй байхгүй. Би зовоод яваад тэрэн дээрээ шаналаад бүр тэрнээсээ гарах гацгүй болсон. Тархин бүр ингээд тэр чигээрээ Монголд байсан одоо манаа нэг найс гэж юм. Таньдаг дүүн ингээд Лондонд ирээд харсан чи айгүй мундаг боловсралтай мундаг залуу Лондонд ирээд доктор болмол нэгтэй сургуульд яан гэд ингээд явсан залуу энд ирээд нөгөө мэрэглэлээрээ суух гал төлбөрөө хийх гэж явж байгаа хоорондоо сургуульгүй болоо сургууль нь сонин болоод яваад ирэнгүүт нь сургуульгүй болсон чи яах нөгөө нэг Монголдо доктор гэж үнэлэгдээд үнцэнтэй явж исэн юм чи энд ирээд хаамаагүй ажил хийж байгаа байхгүй тий. Тэгээд энэ хүмүүс чи яаж юм үзчээр юм биш зүгээр өөрийгөө зовоогоод байгаа байхгүй. Энэ хүмүүс юм үзэх гэж ирээд явж байгаа биш энд ирээд баг архич болох гэдэг байхгүй. Аюул нь сэтгэлээр хүнжээнд мэрэгжлийнхаа нөгөө доктор гэдэг нэр хүндтэй гоё ажиллаа Монголд хийжсэн шигээ хийж чадахгүй байхгүй. Нэр хүнд чинь амьдралын тааламж чинь бүх юм чинь өөр байгаа байхгүй. Энд тэр чиг бид нар энэ үнтэй газар хаамаагүй ажил хийх хэрэгтэй байхгүй. Тэрийг юм үзэж гин гэж нэрлэдэггүй байхгүй. Тэ? Тэр зовж байгаа тэр хэсэг чинь юу вэ гэхээр бид нарыг гэр бүлээсээ салж байгаа тэр залуугийн төвшин тий гэр бүлээсээ салж байгаа эхнэрээсээ ингээд тусгаа байгаад 2-3 жил болоод ингээд явцсан чинь сүулдэ хоорондоо ойлголцох байлоо тий амьдрал үзэж болно гэхдээ бид нар заавал зовж үзэх албагүй байхгүй заримдаа тэр зовлонгоо бид нар амьдрал үзэж яана да гэж яриад байгаа байхгүй нөө би бол тэрний эсрэг байдаг байхгүй заримдаа юмыг хүн зовлон үзсэн хүмүүсийн нүдийг чагунцын нүдийг сонсож байгаа эн замаар битгий яваа гэж хэлж байгаа. Одоо энэ дээр миний ярина лайвнаас сонсоод ойлгоод авал та. Тэрний оронд өө чи юм үдцсэн байх, би чам шиг ажиллах юм үзмээр байх гэдээ миний алдсан алдааг давтах шаардлага байхгүй байхгүй. Би 17 жил амьдэрсэн учраас нүдээ тайлах гэж зөндөө олон зовлон болж байгаа. Харин нүдээ тгийж тайлахынхаа оронд би чамаг богино хугацаагаар зүүх цаар чи хөвчөн байж заавал зовж үдцчихээж амьдрал үдцчихээн гэж нэрлэх шаардлага байхгүй. Тэрийн эртхэн тэр одоо юу гэдэг трийг мэдээд байгаа, яриад байгаа, хилээд байгаа тэр өнцгүүдийг нь хараад өөрийнхөө амьдралдаа аль болох эртхэн хараад алсын араатай, болгоомжтой, юмнаас аюу тийм айхтар тэр чамбаас тхүүтэй авахалчтайгаар сэтгэлтэй. Тэр чинь заавал бид нар зовчиж бид нар давх хэрэг байхгүй. Юм үзэж болно, юм хэл сурж болно. Би хэл сурахыг бод буруутгахгүй. Хэл сурмыг чинь цоошин ертөнцийн хүний тархинд өгдөг. Тийм учраас хэл сурахтаа биш ээ. Хэл сурчээ тэгээд юу хийх гээд байгаа нь тэр амьдралаа яриач тий. Тэ тэр өнцгөөс нь. Тэгэхээр энэ хавхнууд чинь бүгд бид нарыг юмд унгаад байгаа байхгүй. Тэ бид нар энэ хавхаа харах хэрэгтэй. Би Монголдо доктор хийгээд явах уу эсвэл хүний нутагт очиод би нэг болсон болоогүй хар ажил хийгээд амьдрах уу? Зүгээр нэг McDonald's ч юм уу тий. Эсвэл тэрийг явж байгаагаа би сайхан амьдрал гэж нэрлэх үү? Эсвэл тэнд авж байгаа цалингаа би Монголын докторийн одоо тэр бахархан мэрэгчлэрээ ажиллах шансаа би солих уу? Гэтэл энд авж байгаа цалин чи яг үндэ эмнэлгийн амьдралын стандартад хангалтгүй байхгүй юу? Тэгэхээр тэр мөнгийг бид нэ хадгалчаад Монголд амьдарч байгаагаас дээр гэж харах юм бол бид мөнгө хэдлээ амьдарч байгаа харахуй амьдрал байхгүй юу? Чанарын асар их хэмжээний амьдралын чанар чансааны асар том үзүүлэлт ялгаа одоо. Тийм учраас хүн амьдраад үзчихлээ. Заавал би тэрийг юм үзэж зовжиж амьдрах биш. Энийгээ би оролдож үзээд энэ чиглэлийг орлоод үзсэн бол ийм их байдаг юм байна би энийг бол энэ миний явах зам биш энэ надад тохирох зам биш гэдгийг мэдчихвэл би илүү зөв замаа миний хүсээд байгаа миний мөрөөдөд байгаа тэр мэрэгжлийг ажиллахыг хүсээд байгаа тэр орон зайг би өөрөө бүрдүүлж сурах нь өөртөө итгэж сурах нь тэрийг илэрхийлээд би тэрнийхээ дагуу би өөрийгөө гэсэн хийж бүтээхийг хүсээд байгаа юмнуудаа хийж сурах нь чухал байна. Тэ? Энэ дээр нь би хэлээд байгаа. Яа баярлалаа коммент хийсэнд.
баярлалаа. Яа. Сайхан шинэлсэн үү? Манайхан энэ хоорондоо сайхан шинэлсэн гэж. Өргөж тустай зөвлөгөө өгш дасгалжуулдаг танд их талархдаг шүү гэж баярлалаа. За. А корона л яриад ах юм. Коронавас өөр юм бодохгүй. Корона корона л гэдэг ах юм. Коронаас гадна зөндөө амьдрал биш түүхтэй. Их мас хватар гой сэтэв байна гэж байна. Лайв хадгалаараа гинэ хадгална. Манах дандаа хадгалтыг. За. Ийм гарцнаас яаж гарах уу гинэ? Яг ямар гарцсан байгаа гэдэг айгуусаа ойлгох хэрэгтэй байна. Тэгжээж би чиний хүсэж байгаа зориг чи яг юу энэ чиний үнэхээр бүр би өнгөрсөн лайв дээр тэгжээс хэрвээ би шийдтэн бол гэдэг асуулт байсан. Хэрвээ чи шийдтэн бол яах вэ? Ямар ойлгомоор байна гэдэг асуултаа асуугаад үзсэн өөрөөсөө. Хэрвээ чи шийдтэн бол ямар ч бүх юм боломжтой гэдэг үзэл би яаж амьдрмаар байна? Тэрийг бодоод үзэхдээ чиний гэр бүлийн зүгээс, чиний үр хүүхдийн зүгээс, чиний карьер мэрэгжлийн зүгээс чи хаана амьдрмаар байна? Тэрийг нүдэндээ төсөөлөд үзэлдээ тэндээ тохирох татх хүчний хуулийг өөртөө бүтээгээ, тэр зорилгоо өөртөө бүтээгээ, тэрнийхээ дагуу өөрийгөө цоо шинээр хөгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй. Цоо шинээр тэр өөртөө итгэлийг, цоо шинээр тэр амьсгалах эрх мэдлийг өөртөө өгөх хэрэгтэй. Тэгээ тэрндээ тохирсон стратегиуд, алхмуудыг чи хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэр зам чинь тодорхой бол олон янзын юм дээр бид нэр ивэхөө хөөцөлдөх юм байхгүй, олон янзын асуудал дээр бид төөрөх юм байхгүй болчтой. Цөөхөн чамд хэрэгцээтэй гурван шиг үйлдэл байхад л чинь хангалттай хөөрх юм чиглэл авчин цаа. YouTube channel нь юу вэ гинэ? Моника Бацх гэдэг нэрээрээ хайгаад үз цаа. Баярлалаа. За. Жаргал зундууд яг тийм шүү гинэ. Эхмээ ванчин дөрж гинэ. Монголоос зухтаан гэж ярьж болохгүй ахаа гинэ. Монгол орн минь сайхан шүү дээ. Ярэний сэдв хүмүүст хэлэх гэж байгаа санаа таалагдж байна. Хүн өөрийгөө бүтээж өөрийн гэсэн замаар явах хэрэгтэй гинэ. Яа, Монголоос маш олон хүмүүс цухтаадаг яг үүндээ. Яг шударга эрхлээд маш олон хүмүүс би маш олон хүмүүс яг жинхэнэ асуултуудыг хувийн ярэнуудыг маш олонудаа ярьцсан учраас би энэнийг яриад байгаа. Монголоос маш олон хүмүүс энэ зүйл бүтэхгүй байх, энэ хэцүү байх, амьдрал хэцүү байх гэж ярьж байгаа бүх хүмүүсийн далд утга агуулга нь ихэвчлэн Монголоос цухтаах санаа гар байдаг. Монголд би ерөөсөө амжилт нь хүрэхгүй юм байна. Энд ерөөсөө юм аягүй их бэрхшээлтэй байна. Би бэрхшээлээ шийдэж чадахгүй байна гэж бодож байгаа хүмүүс ихэвчлэн Монголоос зугатах сэтгэлүүдэд агуулж идэг. Тэгээ тэр үнцгэс нэрж байгаа нцаа. Баярлалаа. Яа. Тийм шүү. Гарчхаад гацсан хүн энд би байна хинэ. Яа. Маш олон тийм хүмүүс байдаг тий. Үнэхээр маш олноороо тэгээд Монгол руугаа очиж чадахгүй. Гэр бүлийнхээ хувьд нөхрөөсөө салсан, гэр бүлээс яатсан эсвэл нэг ян зэн зэн тэ өөр нөхцөл байдаг шүү дээ. Тэгээ хүүхдүүдээ нааша цаашаа гэж жоохон хөдөлгөөд байгаа юм болоог. Гэхдээ л бас л нөгөө өөрийнхөө хүссэн биш. Манай хүүхд ямаар энэ эсвэл би ямаар энэ манай хүүхдийн дүлдмээр энэ би тэгмээр энэ гэнгээ голдно хатцсан хүмүүс. Тэгэхээр нэг хүсээ яг тэрийг бүтэн зургаар нь бид нар харж чадахгүй байгаа учраас тусцтай жижигхэн алсын хараатай жижигхэн юм нэтлээ зориод яваад тахлаар бүх юм чинь салан задгаа хоорондоо хөвцөлдөхгүй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хэдэн жил болсон ч хамаагүй тэр амьдрал чинь чиний хүсээд байгаа мөрөөдөл биш. Шаал өөр чиний хүсээгүй байж байгаа цэгрүү чи тэм юмнаас цухтаж явж байгаа хүмүүс ихэвчлэн хүсээгүй нэг хүсээгүй газраас нөгөө хүсээгүй газруугаа цухтааж амьдраад байгаа байхгүй. Тэгэхээр аль усад байх нь хамаагүй, аль амьдралаар амьдрах нь хамаагүй тэр хүн нэг л юм юмд баригдмал байгаа даа. Тэгэхээр эргчлөөтэй амьдрал гэж байхгүй болчиход байгаа. Тэр хүний хувьд аюул хэцүү, дандаа нэг хязгаартай, дандаа нэг кондишнтэй нөхцөлтэйгээр амьдраад байгаа. Тэр нөхцөл нь дандаа таагүй нөхцөлүүд байх гэдэг байхгүй. Маш олон янзын таагүй нөхцөл. Цэвэр таатаа нөхцөл гэж бас олдход хэцүү л дээ. Гэхдээ л яг таатаа нөхцөл нэг орон зайг олох гээд хичээж явах орондоо таагүй нөхцөлийг бид нэг давхар автдаг байхгүй. Тэгэхээр энэ хоорондоо бид нэр ялгаагаа мэдэх хэрэгтэй. Тэгэхээр таатаа байх бүх боломжуудыг татахын тулд би чамайг хэрвээ би шийдтэн бол гэдэг асуултыг өөрөөсөө асууж миний төрүүчийн лайвыг үзээрэй за өнгөрсөн 7 өдрийг. Тэрийг үзээд хэрвээ би энэ бүхэн бүлчдэг бол энэ юмтай, гэтээ юмтай, гэтээ юмтай хажуугаар нэм байвал ямар гоё вэ гэдэг асуултыг өөртөө асуугаад яг тэр чиглэл дээр бодоод үзэхгүй. Магадгүй бүгдээрээ өнөөдөр чам биелэхгүй байсан ч гэсэн төрүүчийн биелсэн байж байгаа юмудаа хараад одоо тэгвэл энэ дээр фокус хийгээд тэрийг нэмээд байж байгаа байдлаасаа байрсаа унаасаа хөдлөхгүйгээр
байхгүй байгаа юм а татаж чадах тэр авиас чадвар тэр өөртөө итгэлийг өөрт бий болох тэр арга техникийг бид чамаг хөгжүүл сурах гэдэг байгаа байхгүй. Мөний сэтгэлгээ дээр бид нэр яг энийг яриад байгаа. Яг. Баярлаа. Тийм шүү сохороороо явж байгаа донголтоод байна нэ яг зөв. Яа. Баярлаа. Гоёлоо их зөнаа гэж. Сайхан шинэлүү. Сайхан шинэлсэн сараа. Сайхан шинэлсэн үү. За. Хонгорцол тэгж нандаа эргэтэй зүйлсийг сануулж анхааруулж явдаг Моника гэжтэй баярлалаа гинэ. Баярлалаа. Яг үнэн драман гардаг. Драман дээр гардаг шиг сэтгээд ирдэг хүмүүс их байдаг гинэ. Яа. Сараа тэгж энэ те маш зөв сэдвэр ярьж байна баярлаа би их сайн байгаа өөртөө чинь өөртөө л их ажиллаж байна да гинэ аха амжилт хүсье сайн байна сараа за яа өөртөө ажиллана гэдэг чинь яг юу швэ бид нар гаднах ихвчлэн одоо бид нар болохгүй байх гээд юм болохгүй байх гэхэд хамгийн number one бидний фокус их гэсэн бид нар өөртөө гэдэг багхгүй би чаддаг болчихвол чи юм болохгүй байх гэдэг чинь тухайн болохгүй да биш би болох харгаа олж амжаагүй байх гэдэг асуултын хариулт гэдэг юм. Тэрэн дээрэ харчвал юм чинь арай өөр те. Ягаад гэвэл чиний контрол дотор байгаа байхгүй. Чи болгоос сурчхал юм бол юм чинь болчих гэсэн үг. Тэгэхээр чи аюу хүчтэй. Чи асуудлыг шийдэх чинь чи өөрөө байгаа байхгүй. Тэгэхээр чиний амьдрал чи аюу гой болчихно шүү дээ те. Яа. Гой өөдрөг хэлсэнд баярлалаа сара. Гадаадыг мөнгөний машин гэж боддог хүмүүс маш их байдаг юм байна лээ. Өөртөө мөнгөний машина бүтээхээ мэдэхгүй юм шиг гадаадд байгаа хүмүүс жаргаад л байгаагаа төсөөлдөг их харамсалтай гинэ яас яг зү те маш олон хүмүүс одоо бид нар гадаад руу олон хүн гараад ирсэн учраас түрүүчээс нь хүмүүс эн чи юм шүү тийм шүү эн чи гоё бас нэг тийм өрөөдөд ахаар газар биш шүү өдр гэдгийг бас хэлж ярих хэрэгтэй болчиход байгаа би тэрнийх нь нэг хэсэг болоод та нарт хэлээд байгаа байхгүй залуу үедээ одоо гадаад руу гарч амжаагүй байгаа гадаад руу гарах мөрөөдөлтөө байж байгаа хүмүүстээ эхлээд би ямар зорилгоор гарах гэж байгаа вэ яг юуны төлөө гарч байгаа яг ямар зорилгоор хэдэн жилийн дараа те Яаж миний амьдрал яаж энэнийхээ дараа одоо үр ачаа хөрөнгө оруулалттайхаа үр шимийг хүртэх юм бэ гэдгийг харах хэрэгтэй нэ тий. Зүгээр л нэг очиод явчихж байгаа биш шүү дээ. Нисчихж байгаа биш байхгүй юу? Өөрөө тийч 3 сарын 15-нд ямар сургалт эхлэнэ гэсэн бэ гинэ. Мөнгөний сэтгэлгээгээд онлайнаар явуулдаг дасгалжуулалт онлайн дасгалжуулалтын хөтөлбөр байхгүй юу? Жилд нэг л удаа явуулсан дахиж явуудахгүй. Мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр маш олон хүний амьдралыг өөрчилдөг, айн гоё хөтөлбөр болдог. Яа. Аюу гоё болдог. Мега доогий баярлаа бүсгүй мэнэ. Гинэ баярлаа. Уугаад уука тэгжэн те. Мөнгөний сэтгэлгээгээр уулзъя Моника гэчээ. За тэгье за. Ороод ирээрэй уука. Зарим үед ямар ч сонсголтой сонголтгүй болоод гадагшаа явж ажил хийдэг энэ талаар зөвлөгөө өгөөч гинэ. Ихвчлэн би ямар ч сонголтгүй гэж харж байгаа дээр би заримдаа сонсоод үзэхлээр сонголт байдаг байхгүй ямар ч сонголтгүй гэж үе бас байдаггүй юм. Тэгэхээр бид нэр тухайн хүн өөрийгөө харахтаа өөрийгөө хүч чадалгүй гэж бодож байгаа хүн өөрийгөө сонголтгүй гэж хараад байдаг байхгүй. Гэтэл яг үүндээ өөрийнх нь яг одоо байж байгаа орон зайд нь гадаадад явхаас өөр төрлийн сонголтууд байдаг байхгүй. А тэр сонголтуудаа бид нар дутуу үнэлээд өөрийгөө дутуу үнэлж байгаа хүн ямар ч сонголт хүмүүдэд бодолтой явцдаг. А өөрийнхөө гарын дор үеж байгаа маш олон юмнуудыг зөв ашиглаж амжаагүй байж ах үед хүмүүсийн хамгийн number one бодогддог бодол нь тэр үед байхгүй. Тийм учраас нэгдүгürt тэр байгаа даа. А хоёрдугаарт тгээ гарсан ч гэсэн дараа нь стратегээ бас өөрчилж болдог. Тэ? Тэгсэн тохиолдол за тэгвэл ямар ч сонголтгүй одоо чи сонголттой олчлаа шүү гадаад руу гарчлаа за одоо юу сайжруу гэхээр тэгээ өө дахиад тэр нь болохгүй дахиад бид нар хонх дамрын асуудал аяг их ярдэ шүү тэг хонхон дугуур хаа дамар нь таг болчдаг гэдэг шиг нэг нь болохгүй нөгөөт нь болохгүй ягаад гэвэл сонголтгүй байж байгаа нь ганцхан сонголт л байна гэж бодоод байгаа байхгүй гэтэл яг үндэ маш олон янзын сонголтууд үүж идэг тэр сонголтуудаа бид нар хараад хооронд нь уйлдуулад үнэлгээ өгч сурах хэрэгтэй байхгүй Тэрийг ойлгож хараагүй хүн бол сэтгэж чадахгүй гэсэн үг. Тэрийг мэдээгүй байгаа хүн тэр үнэлгээгээ гаргаж ирч чадахгүй учраас голдно ингээд бүдрээд байгаа байхгүй. Яа. Гайхалтай. Гоё асуулт шүү баярлаа. За, өвөнтэй төлбөр нь хэдвэ гинэ? Төлбөр нь 2 сая төгрөг. Аа. Хэр хугацаанд явагддаг вэ гэж энэ тэр нь 3 сар орчим явагддгийг.
онлайнаар хичээлүүдээ үзнэ. 6 сарын 15-ны хүртэл 3 сарын 15-нд эхлээд 6 сарын 15-ны хүртэл бүхтэн 90 хоног гэх юм тий. 3 сарын хугацаанд байна. За. Баярлалаа гээ хариулцсан мэн тий. Хулан даш тэгнэ мөнгөний сэтгэлгээ чинь яаж өөрчлөх вэ хүнийг гинэ? Энэ ахгүй хүн би хүнийг өөрчилдөг биш тэр хүн өөрийгөө өөрчилдөг байхгүй. Тэр хүнийг өөрийг нь өөрчлөх бид нар арга техникийн зааж өгдөг. Ингиж өөрчлөлт өгвөл ингиж бодоод үзвэл чиний сэтгэлгээ чи ямар байгаад байна те. Өөрөө өөртөө ажиллах дасгалыг бид нар өгдөг. Бид нар маш олон гоё чөлөөтэй онлайн уулзалт яриануд өгдөг. Маш олон өөрчлөлтүүд хийдэн тэр хүнд. Тэгэхээр маш хүчтэйгээр нэг 3 сарын хүчтэй яриа хийгээд маш олон хүмүүсийн яриан дотроос хүн өөрөө ирэхгүй өөрчлөх арга олно. Тэгэхээр энэ ахгүй чи хүн одоо манай хөтөлбөр ч юм уу сургалтанд орохлоо бид нар хүнийг өөрчилдөг бас биш. Тэр хүн өөрийгөө өөрчлөх арга барилаа олж авах чадвар хүнийг чадваржуулах хөтөлбөр байхгүй дасгалжуулах хөтөлбөр. Тэгэхээр чиний тархийг дасгалжуулах гэсэн чиний сэтгэхүүний алдаануудыг бид нар таньд сурна. Чи өөрийнхөө сэтгэхүүнийхээ алдааг танаас суучлаарэ чи дахиж хийжээш давтахгүйгээр шийдвэр гаргаа сурна. Тэр алдаануудаа суралцаа, цоошин арга барилуудыг суралцаа, тэрийг яаж хэрэгжүүлэх үү гэдэг юм а яриа сурчих байхгүй. Тэгээ ирэхээр чамд хамгийн зөв тохирох хувилбар нь одоо энэ цаг дээр байж хад би одоо өнгөрснөөс одоо хүртэл ирсэн байна. Ирээдүрөөгээ тийшээг очихын тулд би ямар стратегиар ямар юм дээр фокус хийх надад хамгийн зөв юм бэ гэдгийг хараад ажиллаад ашиглаа сурахгүй. А тэгээ дээрэс нь санхүүгийн хувьд юм хөрөнгө оруулалтын зүгээс би яаж санхүүгийн хэрэгчлэнд хүрэх гээд байгаа юм. Яаж энэ амжилтанда хүрэх ямар зорилго дээр хүрэх гээд байгаа хизээ хүрэх юм. Энэ төвшөндгөөр одоо ингэж яваад байл миний стратегийн зүгээс гэдэг. Тэгэхээр зорилго гаргаж сурна. Тэ карьерийнхаа хувьд юм над ямар аясаа байгаа ямар чиглэлд би явах юм ямар үедээ би алдаа гаргаад байд ямар үе сэтгэлийн хөөрлөөс болоод тэр хүний бүхэл бүтэн ертөнцийг тайлж байгаа байхгүй сэтгэлийн ямар өдөөлтөөс болоод ямар асуудлаас болоод надад яг юу тохиолдсон болоод миний ажил бүтлгүүтэй дэдгийг тэрийгээ бид нар харна чиний ертөнцийн 70 ухамсарыг бид нар задлж үзнэ тэ тэгэхээр бүхэл бүтэн тэр хүний бие зас гэдэг юм уу тэр хүн өөрөө өөрийнхөө ертөнцийг бүрэн ойлгоод шинжлэх явуулж байгаа байхгүй тэр үед тэр хүн өөрөө дасглаа хийгээ тэр хүн өөрийнхөө үйлдэлүүдийг хийжээж өөрчлөж байгаа учраас би чамайг өөрчлөлөө гэж хэлэх биш тэр хүн өөрийгөө өөрчлөлөө гэдэг чадварыг олж авах байхгүй тэр нь хамгийн чухал тэр эцэс тэр хүн л амжилтанд хүрэх ёстой шүү дээ би тэр хүнийг амжилтанд хүргэж байгаа биш байхгүй тэр хүн амжилтанд хүрэхийн тулд өөрөө өөртөө зориулж байгаа хөрөнгө оруулалт гэдгийг ойлгочвол тэр нь шал өөрч тэр хүн өөрөө өөрчлөгддөг байхгүй яа гахт энэ дэр линк өгчлөө за яаж бүртгүүлэх үг нэ линкэн доор байгаа. За. Санди Энжел тэгжэнтэй баярлалаа сайхан сэдв байна. Хамаг цаг хугацаага хари уусад өнгөрүүлээд байхын байдгийг нэ дахиад л 2 жилдээ өөр уусад байж гин алдаанаасаа суралцсаар л гинэ. Зориг тавиад байгаа гинэ. Я баяр үгэ. Я. Нэр тэгж байгаа тийм маш олон хүмүүс миний одоо мэдж байгаа 2 жил 2 жил гээд явж байгаа. Америкт байж байгаа зарим нэг хүмүүс те одоо чи гадаад байж байгаа ч юм эргүүлээд ингээ ярихлаа хаяа ярихлаа ярих болгоно л барыг дахиад нэг 2 жил өндөө байхаас дахиад нэг 2 жил яага байгаад байгаа чи одоо 2 жилийн өмнө барыг 2 жил гээд ярьжсэн чи одоо цаг нь болтаа юм гэхэлэр арай биш ээ наа гэл тэгэхээр проблем нь эднэрт юу байгаа байхгүй 2 жил байхтай биш хамгийн гол нь итгэл хүрэхгүй байхгүй Монгол руу буцаад явъя гэхээр ягаад чи хойшлуулахгүй би болоогүй би болоогүй буй болоогүй тэгэхээр өөртөө ихтгэлгүй байгаа бол тэрийг мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрөөс олоод би яагаад өөртөө ихтгэлгүй байна би юун дээрээ ихтгэлгүй байгаа юм юунаасаа болохгүй байгаа яаж би өөрийгөө хөгжүүлэх вэ миний юуд болоод байгаа гэдгийг ялгаа салгаагаа мэдээд авчвал бид нар илүү өөртөө ихтгэлтэй мөнгөний сэтгэлгээ хөтөлбөрийн чинь зорилго нь юу вэ бие зас гэрээ зас төрөө зас гэдэг бол хамгийн ихний алхам байхгүй бие засж байгаа алхам бие засаагүй хүн өөртөө ихтгэлгүй тэр хүний гэр бүлж бүтлэхгүй бизнес бүтлэхгүй ажилч бүтлэхгүй байхгүй. Тэгэхээр биеэ эхлээ засах засгал хэрэгтэй байхгүй. Хамгийн нэгдүгээр бид дөнгөцөө ярьсан гадаадад яагаар гарч байгаа, Монголоос сухтааж гарч байгаа юм чинь биеэ засаагүй хүмүүсийн проблем. Англи хэл яагаад сурах гээд байгаа юм гэхэл биеэ засаагүй хүний проблем. Тэ? Өөрөөхөө улсад одоо тэр улсаас юмаа сурчээд яагаад Монгол руугаа буцах байгаа дахиад өөртөө ихтэй. Чи мэдлэг эзэмшиж болно заяа. Мэдлэг эзэмшиж болно. Гэхдээ өөртөө ихтэйгүй өөрийгөө зүг ашиглаж сураагүй бол өөрийгөө энэ зах зээл дээр энэ нийгэм дээр энэ эдийн засгийн орчин нөхцөлд яаж тавиха мэдэхгүй бол чи төрийн бизнесийн ч юм уу санхүүгийн янз янзын хүсэл мөрөөдөл бүх юм хийсэн болчиход байгаа байхгүй. Тэгэхээр чи юун дээр алхах хэвээр бид нар хиймэл хийсүү газар алхаад ингээд
нөхөнд унаад байгаа учраас би тэр нөхөхийг чинь би яаж болиулах вэ? Тэрийг нь баттай найдвартай, чи өөртөө ихтэйгээр зөв газар алхах, зөв алхмуудаа хийгээ, зөв алдаануудаа зөв асуудлуудыг шийдэж сураа, зөв бэрхшээлүүдийг давж гарч сурах хэрэгтэй байгаа байхгүй. Тэрнээс бид нэр бэрхшээлүүдээс маш их цухтаад байгаа учраас Монгол хүмүүс маш ихээр бэрхшээлүүдээс цухтаад байгаа учраас өөр газар очиж амьдраад байгаа, гацаад байгаа тийм. Өөр улсад очиж гацхтаа өөр амьдралыг бид нар чөлөөтэй тэр газраасаа одоо суусан газраасаа бид нар шороо атгаж бүрэн чадахгүй байгаа байхгүй. Бид нар тэнд очихлээр ажил хэрэгэл хэдэн төр бодож явсараад үхтгэн ядраад тэгэл нэг хэдэн төр байгаал осын хэдэн төр би яад үхтгэн ажиллаж байгаа юм чи ингээд үрэл дууссан шүү дээ. Яг үндэ мөнгөний асуудал шүү байхгүй. Тэгэхээр бид нар хэдэн жил байх нь хамаагүй юм утга учиргүй амьдралын циклээс бид нар гарахыг хүсвэл би чамаг ийг хөтөлбөрөөр энэ юмар дамжуулаад би монголчуудаа зориулаад онцгой өгж байгаа нь миний өгж байгаа ганцхан бэлэг энэ л байгаа байхгүй. Тэ? Чамаг чадвартай болгоод, чамаг юмаа мэддэг болоод, чамаг өөртөө ихтэй болгочул чи хаанч вэсэн блоссом хийгээд хөгжөөд өсөөд тэг цэцгэлээд явах ёстой болчиход байна. Тэр төвшөнд нь би чамаг яриад байгаа юм тий. Яа. Баярлалаа. За. Би Солонгост гэрээгээр ажилдгаа гэж байна. Бас ажлынхаа хажуугаар номнуу зардаг, таны номыг ч бас зардаг хэхэ гэнэ. Баярлалаа. Яа. Бид нар энэ ахгүй яг өөрийн чинь мөрөөдөд байгаа, хүсэж байгаа юм байдаг бол чи мөнгөө олоод авч байгаа бол бид нар энэ шүү дээ тий. Энийг аюулсан юу ячвал. Бид нар мөнгө олох хэвээр. Мөнгө бол зайшгүй хэрэгтэй. Тий. Мөрөөд хажуугаар бид нар мөрөөдөлтөө зориулаад тэр олсон мөнгөөрөө хөрөнгө оруулалт хийж байгаа байхгүй. Тэрийгээ бид нар харах хэрэгтэй. Тэр чинь бидний хүсэл мөрөөдөл бидний олж байгаа юм чи эргүүлээ нэг бодлын мэдлэг туршлага чадвар болоод явж гинүү чамаа хөгжүүлэх туслаж гинүү эсвэл өөр үгтэй чинь гэр бүлийн чинь амьдралын чинь одоо байр хунрын чинь мөнгийг төлж гинүү хамаалаг. Гэтэ хамгийн гол нь чиний олж байгаа мөнгө чинь дахиж зовж олдохгүй тулд илүү хялбараар олдох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр чи тэр өсөлтийн прогнозыг бид нар яаж тавьж чадчих вэ гэдгээс шалтгаалж бид нар гадаадад хэр удаан амьдрах уу? Одоо бид нар хараараа ажиллаад хэр удаан амьдрах уу? Эсвэл энийгэ болиулаад бид нар ингэж тавих уу гэдэг стратеги хүн болгонд өөр уу байхгүй. Маш олон монголчууд санхүүгийн бодлого аягүй муу байдаг. Тийм учраас санхүүгийн хэрэгчлээд хүрдэггүй. Бид нар дандаа л мөнгөний төлөө циклцээр гаад бид нар амир хядардаг. Манай багийн нэг солонгоо тэгж ярьсан юм. Монголч нэг ийм проблем байгаа даа гэж ярьсан. Тэрний үүнийг л гадаадад ингээ ухтлаа ажиллаад одоо Солонгос Молонгост айгүй олон жил ажиллаад хэдэн төр хийгээд оо гайгүй мөнгөтэй олчлаа гэдэг их нөгөө ажилласаар гаад би хаа эрүүл махан эрүүл би энэ айгүй хүнд байдалд орсон үйлдвэрт ажилласаар гаад одоо эрүүл мэндийн галдцсан. Тэгээ Монголдөө үрж ирээд нөгөө хөдөлмөрлөж олсон хэдэн төргөө буцаагаад үгүй хийгээд өөрийнхөө эмчилгээг зарцуулж байна. Энэ амир сайд байна, амир гунигтай сонсогдож байна гэж ярьж байгаа юм байна. Яг үндэ энэ циклүүд бид нар харсаар байгаад өмнөх үн чинь нөхрөө унаад үхээд байхад бид нар араас нь нөхрөө унаад байгаа байхгүй. Энийгээ бид нар тэнэг гэж тэрийгээ бид нар амьдрал үүсэх гэж лээ даа. Бид нар гадаад хэл сурч ингэж тэгээ сураад яах юм хүний нутгийг Монгол гадаад хүмүүс яага Монгол хэлийг сурах гэж Монгол руу явахгүй байгаа. Бид нар яага хүний нутагт очиж гадаад хэл сурна гэж яриад байгаа. Манай Монгол улсад бид нар өөрсдөө юмаа бүтээгээ гоё байвал гадаад руу гадаад хүмүүс Монгол хэлийг сурья ямар гоё юм бэ над улс чинь гэж хэлэхгүй байгаа хөө бид нар өөрсдөө бахархгүй өөр улсын хэлийг шүтэж гүгээд байгаа байхгүй гэтээ хэл сурах нь буруу биш тэр хэлнүүдийг дамжуулж бид нар өөрсдөө хөгжих ёстой доо тэр хөгжиж байгаа тэр улс орн чинь тэр нийгэм чинь бид нар хөгжих тэр үе шаттай бид нар яг юу хийж байгаа тэ тэрийгэ хийж чадахгүй бид нар мөнгө олоод олсон мөнгөө буцаагаад эрүүл мэндэд зориулаад ивэл зоо тэгэл тэр чинь амдрал утга учиргүй байхгүй өөр хүмүүстээсээ бид нэр хоол явчаа тэгээ яах гэж байгаа юм тий их хүмүүс харамсан мэдээд байгаа юм хэлээ миний одоо ямиг та би ярихлаа та нар мэдэхгүй ш мэдчихэж хүн болгоо мэдчихэж ойлгохгүй ш ойлгоогүй одоо ойлгоцсон хүн болгоогүй нэр ингэдэг байгаа штэ амар тэнэг гэсэн мэтлээс л бид нар гарцаа бид нар зүг тавихгүй байгаа байхгүй мөрөдлөө бид нар зүг тавихгүй өө нөгөө хүнчний хүмүүс тэгэл хэдэг одоо тэгээ яах вэ ингээл би хийн штэ ингээ өөр яах юм гээд нэг юм гаццсан хүмүүс над өөр боломж байхгүй л гэж яриад байгаа боловч яг үүндээ би миний яриад байгаа боломжуудыг бүрэн ойлгоод тэрнээс гарах гацаа өөрөө базаж гаргаж ирэхгүй байгаа байхгүй. Тийм учраас би яг лайв дээр би ингээд янз янз хаамаагүй сэдв хөндөө л ингээд шарах сорвиг ин одоо энийг бид нар яадсах үнийг яадсах гэж жижиг жижиг санаа нь шидэл яваад байгаа юм. Гэтэ хөтөлбөр дээр бид нар яадаг гэхээр бүр асуулт асуугаа чамаар дасгал ажилуулад сэнгэртэл чинь нэрээ хашгиртэл чинь бүр уйлмар санагтэл чинь бодлого бодуулчихж байгаа байхгүй.
30 хүмүүс бүр ингээд баа нэрээ сайн ойлголоо. Би сте өчнөө цай олон жил мөнгө мөнгөгээ л яваадсэн. Энэ их мөнгийг би хаашаа хийцсэн юм бэ? Энэ их мөнгөн дээр би яаж ажилтсан юм бэ? Өөрийгөө бодхоос одоо чиж хүч чинь. Бид нар нэг ийм ялгаа байгаа даа байхгүй. Мөнгө байгаад бид нар утгагүй амьдраад байгаа байхгүй. Бид нар өөрсдөө утгагүй учраас мөнгө ч утгагүй байхгүй. Тэ? Тэр ялгаа. Тэгэхээр мөнгөний сэтгэлгээ яг юу юм бэ гэхээр чамаа илүү яаж хурдан баян болох уу? Илүү яаж санхүүг хэрэгчлөө төрөх үү? Илүү яаж хөрөнгө оруулагч төвшөндөө хүрэх үү? Илүү яаж одоо юу гэдэг нь өөрийнхөө бай гарын дор үйж байгаа нөөц олцоогоо зөв ашиглах үү? Илүү ухаалгаар яаж амьдрах үү гэдэг арга чадварыг чи яриад штэ. Яа. Гана, сайн уу гана? Хүүхд чинь том бол чинь мундаг дасгалжуулагч шүү гинэ. Баярлалаа. Дараагийн сургалт хэзээ явуулах вэ гинэ? 3 сарын одоо дараагийн сургалт гэж одоо 3 сарын 1-нд бид нэг хөтөлбөр эхлэх гэж штэ тий. Бүртгэлээ эхлэх гэж байна. Тэрэнд оролцоорой за. Тэрний дараагийнх нь 6 сарын 1-нд эхлэн. Тэгэхээр бид нар 5 сарын 15-наас бүртгэлээ эхэлдэг үл тэрнийх тий. Гэр бүлийн динамик гэдэг гэр бүлийн хөтөлбөр байгаа. Тэгээд миний бизнес болохоор намар 9 сард эхлэн. Тэгээд тэрний хооронд би бас нэг гоё юм байгаа даа. Flow consultant-аа би 50. Гэтэ мөнгөний сэтгэлгээний дараа би 50 гэж бодод мөнгөний сэтгэлгээг эхлүүлчээд тэрний дараа хоцорсон хүмүүс зориулаад ч юм уу эсвэл мөнгөний сэтгэлгээний зарим хүмүүс давхардаад орж иж болно л тоо. Тэ? Нэг тийм юу хийгээд аа flow consultant дээр сууж байгаа хүмүүс бол над шиг одоо дасгалжуулагч хийх гэдэг юм хүн зөвлөгөө өгөх боломжтой болно гэсэн үг. Тэр бол нэлээд том хөрөнгө оруулалттай ажил байгаа. Тэрэнд оролцож олно. Нэг тийм байгаа даа. Яа. Цөөхөн хүмүүстэй хүрч байгаа. Яа. Дас зөв good luck. Thank you. Good luck to you гэж. За баярлалаа. Лео Барс гэж мөнгийг мөрөөдөлтөд хүрэх хөшүүрэг оно гэдэг талаас нь хардаг болсон. Баярлалаа. Хөөх юм уу? Гой санаа шүү. Яа. Amazing. Баярлалаа. Гана тэгж энэ хүүхэд зөндөө том болсон. Бөө идүүлээ гинэ. Би Германд байна гинэ. Вау, окей. Сайн уу? Сайн явж байна уу Германд? Харин өнгөрсөн жил уг нь уулзаад явсан шүү, тэ. За ямар ч гэсэн беби ч одоо баг ойм өврөөд хөөрхөн болж байгаах тий. Хөөрхөн байна уу? Ямар ч гэсэн баяр үргээ. Хүүхэд чинь том болоод төрхи явж байгаа юм чи тий. Тэгээ бид нарт нэг аим гайхамшигтай манайхын энэ өөрийгөө үнэлэх үнэлэмжийг, өөрийгөө ойлгох, өөрийнхөө дотоод ертөнцид болоод байгаа юм айгүй зөв үн зүгээр дүгнэж сурах хэрэгтэй. Гадаад ертөнцтэй харилцах юм уу? Гадаад улсад орлоо гэхэд бид нар өөртөө их хэрэг үүсээ болоод маш их боломжийг алддаг. Бид нар чадах юм уу да чадахгүй байх гэж боддог. Бид нар үнлээ болгоч хэмийг болгож чадхаас өмнө бид нар бууж өгдөг, зүхтаадаг нөгөөдгөөсөө тий. Нөгөө л нэг одоо хүн өөртөө ихтгэлгүй байж байгаа хүн яг л нүдэнд нь өрөс орсон юм шиг байгаа даахгүй тий. Юмыг харч чаддаггүй, чадахгүй байгаа юмдыг ойлгож чаддаггүй, тэрний цар хүрээг хэмжиж мэддэггүй, эргүүлээ тэр ертөнцид болоод байгаа боломжуудыг бид нар ашиглаж чадахгүй байгаа учраас бид нар ядаа айс улсад бид нар амьдрах нь хамаагүй, аль газар байх нь хамаагүй. Гэхдээ бид нар энэ аахгүй тэгтээ түүх хүн нэг л амьдрна. Амьдрахтаа би юуны төлөө амьдраад байгаа? Миний хийгээд бүтээгээд байгаа, миний мөрөөдөд байгаа бүх юмнууд яг юуны төлөө байгаа даа гэдэг үнэн зөвийг өөрөөсөө асуугаад тэргийг хизээш битгий мөнгө ойлгооч. Мөнгө үеж болно. Яахан мөнгө олж болно те. Тэр чинь мөнгө чинь нэг хэсэг нь багхгүй, нэг жоохон хэсэг нь багхгүй. Гэтэ бүхэл бүтэн чиний амьдралын утга учир байхсгүй. Эннээс илүү томыг би чи хийж бүтээе гэвэл эннээс илүү сайн сайхан амьдрийг үл чи эннээс томоор мөрөөдөж сурах хэрэгтэй. Тэгэхээр тэр мөрөөдлийг чинь хаагаад байгаа тэр айцнууд чинь бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр дээр бид нар эвдэлдэг байхгүй. Тэр айцуудыг чинь бид нар үгүй хийдэг. Тийм учраас бид нар маш их сэтгэл хөдлөлийн маш гоё яриануд болж өнгөрдөг. Тэ гана. Гана манай хөтөлбөрт хоёр ч удаа оролцсон байгаа. Яа. Тэгээд эхний жилээ орж ирсэн хэвээр би чадах хэмжээгээр л авсан. Гэтэ хоёр дахь жилдээ бүр шанах шангаараа яаж яаж утгах гэж амжил. Тэгээ орж ирж бас нилээ их завгүй тэгсэн мөртөө өөрөө хөхөд гэрүүл бизнесийнхаа ажугаар юм сураад хөгжүүлээд явж байгаа манай гана. За тэгээ ийм гайхамшигтай өдрийг хамтдаа өнгөрүүлсэн танартай их баярлалаа. Тэгээ манай яг анх намайг мэдхгүй байж байгаа хүмүүсийг бол би мөнгөний сэтгэлгээнд шууд ормор гэж хэлэхгүй. Эхлээд би манай 30 хоногт амьдралаа өөрчлөл гэдэг аянд оролцоод яваараа за. А тэрний дараагийн 7 хоногоос дараагийн саруудаас ер нь цаг хугацаагаар өөрөө харж байгаа. Яг чамд өөрт чинь зөв сонголт байгаад өөртөө хөрөнгө оруулалт хий гэж байгаа бол яг тэрнийхээ дагуу ороод ирвэл манай мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрт ороход чи бол юусаа алдахгүй. Гадаадд сурыг гэж яриад байгаа, тэр хэл сурыг тгий ингээ гэж бодоодсэн тэр бүх проблем чинь айж майжин даамир амархан яг гарын чинд оруулаад чиний хамт олон найз нөхөд чамаг ойлгодог хүмүүсийн доор бусдад чи өөрийгөө илэрхийлдэг, бусдад харилцах харилцаа
өөрийгөө боддог, өөрийгөө тодорхойлдог, бүх тодорхойлт чинь өөрчлөгддөг хэвээр. Тэр хэмжээгээр чиний ажил, чиний амжилт, амжилттай дүрнэ, тэ. За. Ганаа тэгжин, тэ. Баярлаа, дасгалжуулалтын үр дүн гайхалтай үйлчилж байгаа. Дахиад дасгалжуулалтуудаа сумаар байна. Үнэхээр гайхалтай гинэ. Yeah, amazing. Манайх ментор авч байгаа ш ганаа. Тэ. Чи хинтээ ажгаатай ярилцаач. Тэ. Ментрийн хөөрхөн шалгуур байгаа. Гэтэ чи завгүй уучраас усны худлаа очихгүй юу яах вэ, тэ. Үгүй ярилцаад үзэхгүй. Тэр чин усны дараагийн юм дээр сурах шанс шанд. Мөхтөө тэгжэн сайхан зөвлж өгдөг тех баярлаа гинэ. Моника Боцох, Nomads Book mini page байгаа гинэ. Аа за за зүг байна. Гоё юм. Баярлаа. Ойлгож авлаа за. Манай юунууд админууд холбогдчих واخ. Чиний юутай те? Окей. Amazing. Гайхалтай. За баярлаа гоё байлаа гинэ. Баярлаа их юм сурч байгаа шүү. Дүүгээсээ улам их амжилт хүсье гинэ. Баярлаа жаргал зонд. За тэгээд 7 хоногт уулзъя. Эргээд 10 цагтаа. Монголын цагаар 10 цаг 10 хагас ч юм уу. Би яг дасгалжуулалт дуусаад орж иж байгаа болохоор жоохон жоохон цагны үе жоохон юутай байдیں۔ Гэхдээ гайгүй бах цаа. 7 хоногт миний цагийн үед гайгүй дайгүй таарчих واخ гэж бодож байна. Тэгээд энэ 7 хоног битүүний хаа шинэ жилийнхаа одоо юу гэдэг нь те сайхан шинэлээд үргэн шинэлгээгээ үргэлжлүүлээд олон сайхан бууз идвэрэ гидсээ сайхан зүйл дүүргээрэ. Тэ? Тэгээд зөвхөн гидс дүүрэхтэй биш эрүүл саруулаас жаргалтай одоо хулгам жилээ эхлүүлээрэ за. Гайхалтай. Тэгэд эх 7 хоногтөө бид нэр 7 хоног 3 сарын 1-нд чинь бүтэн санд штэ. Бид нэр мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөрөөр зарлаад хуваагаад ингээд явчихна. Тим учраас та нартаа бүгдэнд нь зөнтэй их амжилт. Хөтөлбөрт бүртгүүлээд орж ирэх хүмүүсээ л оруулаарай за. Окей. За, бай.